Оо за. За сайн байцгаана найзуудаа. Очиа подкастын бид Заяа шиг эхлүүлэх юм. Юу би яалаа. заяа. Лав гаргийн өглөө болсон байна. Яа. Ой наач миний бест үг яах гээд байна. 3 өдрийг монголоор өгдөг лээ. Лав. Оо яа одоо энийг яг оруулнаа. Яг одыг мэдчихээн. Яа. Тэр нэг өмнөх эпизод энэ хэсгийг оруулахгүй гэсэн чинь оруулсан байсан шүү дээ. Тэгээ орифлейм бичсэн шүү дээ харсан уу? Тэгээ орифлейм бичсэн. Тэр амар гоё нийтээс. Орифлейм баярлалаа комент хэлсэн. Тэр яг өөрсдийнх нь official юм уу? Мөн байл шүү дээ ороо харсан чинь. Оо тийм үү. Тийм шалгасан мөн байл. Өө тэгээд бэлэг өгөө чи ямар амар юм бэ? Өө бид гурав яд нэг юм авмаар байна. Зүгээрээ орифлейм бэлэг өгөх хэрэггүй. Зүгээр л биднийг subscribe дарахад хангалттай. Үгүй би орифлейм би савм авмаар байна уу чи. За орифлейм дахиад өчээрэй гэдэг. Дахиад комент хийрээ савн өгөхгүй гэдэг. Юу гэсэн үг ээ. Сэдвүүл ер нь амар байгаа юм шууд ингээд хилччээд юм шиг одоо чинь нэг тийм үгүй байна да. Уламжлал ясаар лав гаргийн өглөө болсон байна. Улаанбаатар хотод лав гаргийн өглөө болж байна. Озя подкаст. Let's go. Хүний үгийг хулгайсан төлбөр өгөөрэй. Бид нартай хамт ингээд энэ цагийг өнгөрөөж энэ эпизодод хамт байгаа сонсогч танартаа их баярлалаа. Тэгээд ялангуяа subscribe дарсан сонсогч нартаа бүр их баярлалаа гэж хэлмээр байна. Ивэл үнэ пел юм аа. Бүх сонсогч нартаа бид нар хайртай. Гэхдээ subscribe дарсанд нь арай илүү шүү. Энэ 7 хоногийн дугаар нэг тайлбартай эхлэн тэр тайлбарыг бол ивэл дахиад явна. Тийм ээ. За бүх сонсогч нараас би уучлалт хүсмээр байна. Яг гэвэл би ханиад туссан байгаа. Хоолоос өгөөд дуулж чадахгүй байна. Тэгээд энэ эпизод дээр хамралтаар бидэд дуунуудаа постлж чадсангүй. Тэгвэл дараагийн эпизод дээр бид нэр улам сайн бэлдэж илүү гоё ойлгож постлохоор шийдсэн байгаа. Тэгээд төвчээртэй билээсэн та бүхэнд их баярлалаа. Тэгээд уулзалт тусан би хүсвэл энэ эпизод дээр комментэн дээр хангалттай бичих юм бол хүсвэл би давхар дуудуулж араа даагаарай чи постлсан байгаа бол бити тэгээ хөлдөө чих гэдэг хоёр моёрыг дуулж чадахгүй. Гэхдээ ондоо нөгөө мэдтгүй хэл дээр дуу сурах ч амар хэцүү юм байна. Тийм байлээ. Нэг үгийг ойлгохгүй. Тэгэл нэг хуу хаа гэж нэг дөнгөсөн юм дуу гараал ахын да юу хэлж байгаач мэдэхгүй дуулаад. Та нарт хамгийн хэцүү байгаа нь юу вэ? Япал. Биш. Мэдтгүй хэлээр дуу дуулах хамгийн хэцүү. Японы нарийнхан хоолой хэцүү байна. Нарийнхан хоолой. Японы нарийнхан хоолой. Японоор дуу хайсан чинь дандаа нарийнхан хоолоогоор дуулт юм лээ. Тэг би японоор ярьдаг хүмүүс ер нь нарийнхан хоолойтой байдгийг одоо л утгыг нь олж байна. Тэгээд ер нь мэдгүй амар хэцүү санагдсан. Ерөөсөө миний хоолой тохирохгүй байгаа. Би дуугаа хайсаар л байгаа чиг шиг. Ариуна бол хэлний бядтай юм чинь тэгээд гайгүй багастай. Найд чинь үг нь бол гайгүй байна. Үг нь бол гайгүй болчиход байгаа. Би тэгээд нөгөө нэг ивэл нэг тийм юу видео явуулсан байсан шүү дээ. Гитар дарж байгаа. Тэгсэн чи яг яг би ивэлээс тоор авах гэдэг ингээл хөгжимтэй хамт хажууд нь тоглолт гэж бодсон чи. Нөгөө калимба дээр нөгөө нэг энэ тоглож байгаа дуулах гад гэсэн нөгөөх нь амар стрессүүлээд байна намайг. Надад бол тэр нөгөө ингээд нөгөө уусаа нөгөө мэдтгүй хэл болохоор за яг үгнүүдийн ингээд pronounce яаж хийж байгаа ингээ хийчих чам заа. Гол нь яг нөгөө тэр өгүүлбэр одоо яг нөгөө up and down гэж яддаг шүү дээ. Яг хаана өргөөд одоо хаана ингээд унж мунах яг тэрийг яг цээжлэх гэж амар хэцүү юм бэл. Яг аль үгэн дээр нь аль үг нь хамгийн чухал вэ? Аль үг нь яг хамгийн их акценттэй байх хэрэгтэй мэдгүй. Тэрийг ойлгох амар хэцүү юм бэл. Тэгэхээр одоо нэг ингээд нөгөө одоо сурж байгаа шүү дээ. Тэг яг ингээд дуулахтаа би жоохон нэг газрын зураг шиг бичиж гэж татхан дэшээ сум заагаа. За энэ дээр мөрөг. Тэгж нэг тактик боловсруулж байна. Өөр сонь сайхан 7 хоног болсон юм юу байна? Миний сонь сайхан бол ханиад туссан байгаа. Тэгээд ковид туссан гэж бодоод бүтэн 7 хоног ажилласангүй. Тэгээд тест аваад хариулт ирсэн чинь ханиад туссан байсан. Яасан ариун хоёр уулзсан.
Яг зэрэг хэлжүүл. Надаас алдсан юм шүү. Өнгөрсөн удаагийн дугаар дээр би яриадсан шүү дээ. Харин тийм. Ариунад хоёр гачин байгаа шүү. Микрофоноор л халтсан байна да. Жигтэйг нөгөө нэг үнсэж байгаа эможи явуулаадсэн тэгээд яц юм уу? Яа. Эможисэн. За сэдвээ жоохон гуйлаати өөр юм л оруулаати. Хүүшээ хүн болгонд айгу хейтерсүүд байд юм ээ гэдгийг би энэ 7 хоногийн дугаар дээр ирсэн мессежүүдээс харлаа. Мессежийн комментуудаас. Тийм. Өмнө нь болохоор зэрэг ингээл нөгөө нэг хин нэг айгу үзэддэг байсан шүү дээ. Нэг 3 хүнээс нэгийг арай илүүтэйгээр. Тийм. Тэгсэн чинь хүн болгонд байдаг болтоймаа ивэлийн нэг залуу ч юм уу бүсгүй ч юм уу тэгээ өвчтсөн байгаа. Яста амар маад заазанд хитрхи шалчгансан. Ивэлийн яриг скипддэг. Бус 3 зүгээр байдаг. Гэвчсэн ба. Тэгсэн чинь нэг хүн болохоор зэрэг одтой амар racist юм ярьдаг. Тийм учраас subscribe хийдгүү. Уг нь бол химээр л байдаг. Тэр гэсэн. За яг юу хэцүү байлаа. За яг үсний бичсэн тест. Би чинь бааж шиг данхар толгойтой шүү дээ. Тэрийг тэгээд би бодсон. За ямар ч байсан ерөөсөө одоо ингэ 100% таалагдах юм угаасаа байхгүй юм байна л да. Хин нэг дэмжих хүн байхад нөгөө талд нь заавал нэг өгөөсгдөг ч юм уу, юу гэн заавал гарч ирдэг. Тэгээд тэрэн дээр бол нэг амар ач холбогдол өгөх юм бол өөрөө л стресстэй дуусах юм байна. Зүгээр ер нь хайж чаддаг байх чадвар амар хэрэгтэй юм байна гэдгийг дахин батлан харуулж байгаа. Сонсогч та бүхэндээ маш их баярлалаа. Тэр. Баярлалаа. Би бас надад тэр коммент үлээсэн хүнд хандж юм хэлмээр байна. Хэрүүлээ бас за subscribe дарахаар бит юм байна. Тэгээд коммент үлдээсэнд баярлалаа. Би бас хэлмээр байна. Би бол racist биш шүү дээ. Би юун дээр тэгээ ярьсан би ерөөсөй ойлгохгүй. Гэтэ мэдхгүйгээр хэн үнийг ингэж discriminate хийсэн байж магадгүй. Уучлаарай. Тэгээд subscribe дарчихлаа. Тэгэх болио. За би одоо бас имэйл хэвээр юу? Би одоо данхар толгойтой баярлаа. Намайг subscribe дараарай гэж. Би данхар толгойтой хайртай байгаа шүү. Би бас нэмэлчүү. Тийм ээ би зөв хүүхэн байгаа. Миний санааг цапак байгаа баярлаа. Subscribe хийгээд. За ингээ баярлаа. Гоё болчлоо. Гоё болчлоо. Хариу хаасан шиг болчлоо гэж. Гэтэ юусэн бүгдд нь хандаж хэлэхэд ер нь бол тэгээд айхамгүй коммент үлдээгээрээ бид нар уншдаг шүү. Тэгээд ер нь бол бас элдэн хитэр нэг галзуу юм бичихгүй бол тэгээд муугар хүлээж авдаг шүү гэж сануулмаар байна. Сонсогч нартай. Юу гэж муугар хүлээж авах уу жишээлбэл. Тийм болно шүү дээ. Тэр нэг коммент зонд уншаад хэрлэгдэг хүмүүс байдаг үстэй. Ивэли худлаа 10 биш. 5 тэгэх юм бол ивэл уурлаа. 10 биш. 9. За хэдүүлээ асуултанд орох уу? За тэгье. За 1-ээс 20 хүртэл тоо оруулаад нэг тоог рандомаар сонгоо гэж хэлж байна. 1 AG. За. Би нэгэн сайн ир болж автлаа. За нэг аав ээжтэй танилцахаар боллоо. Таарамж гинэ. За хадмуудтайгаа юм шүү дээ тийм үү? Бас л мэдгүй юм байна. Биш байж үгүй юу? Тийм ерөн зур үргэлж явахдаа аав ээжтэй танилцсан. Юу ч ажиллах юм байна. За бас тийм л юм байна. За хин төрүүлж явах уу? Од төрүүлж туршлагатаагаараа. Гэхдээ энэ талтай надад ярьсан ямар ч туршлага байхгүй шүү дээ. Гэхдээ тэгээд хүмүүс хэцээс мэдхгүй юм яриад мэрэ. Дахиад мэдхгүй юм ярих чинь угсаа амьдралд болоо юм чи тийм үстэй. Миний relationship үеийн тий 1 жилээс угсаа их байж үсүү байхгүй. Тэгээд 1 жилийн дотор гэрийнхэнтэй нэрсээ танилцчихсан одоо байхгүй юм байна. Дүү мүтэн бол танилцчихсан юм. Аав ээж нь бол жишээл ондоолох л та. Тэ. Төсөөлж чинь таарамж гэх нь одоо юу надад ерөөсөө таарамжийн талаар төсөөлөхгүй бол юу яахгүй баг. Надад ерөөсөө тийм одоо таарамжтай байсан эсвэл таарамжгүй байсан юм тийм стори байхгүй юм чи. Experience байхгүй болохоор би бол ямар ч хүнтэй таарамжтай л байна гэж бодож байна. Гайгүй одоо манай гэрийнхэн гайгүй байгаа. Гайгүй. За ашиг. Тэр гайгүй байгаа. Харин нэг ээж гайгүй шүү дээ. Тий. Гэтэ айгүй чухал бах те. Одоо жишээ нь аав ээжтэй таарал. Аав ээжтэй ингээд уулзаал. Хамгийн анхны нөгөө юу л сэтгэл маш чухал бах гэж бодож байна л да. Угсаа нөгөө бизнес уулзалт муулзалтууд дээр ч гэсэн тэгдэг штэ.
юу төрүүлдэг те. Сэтгэл төрүүлдэг те. Юу ярьдаг. Тийм болохоор хамгийн анхны уулзалтан дээр хамгийн анхны уулзалтан дээр айгу их хичээж очих байх гэж бодож штэ. I guess. Гэрээс мэдгүй юм ярих юм хэцүү байна. Наадах чийлс үнэхээр мэдгүй байна. Sorry. Өстө туршлагагүй хүн юм ярьлаа да. Хүүхдийн гинэн цагаас сэтгэлээ. Гони ярьлаа. За. Дараагийн яриа. Би шалгаар батчлаа. Зүгээр найз тэгжээч хүн болд юм уу? Хүн болох гээд үзчихэл байна. За ивэл За. олон хүнтэй танилцсанараа. Олон хүнтэй танилцсан гэж яаж мэдэж байгаа? Миний Ханаас тийм зүүн цавыг хэлээд байна. Тэр энэ хоёр яг жанжан болоод байгаа юм тий одоо. Яан тий. Зүсөө муу яриа. Жан. Тэд хоёр одоо барьцаад байгаа юм шиг бит хоёртой. Барьсан шүү дээ. Тийм дээ. Монгол хүн байна одоо барьцсан аа. За sorry. За 3 удаа үргэлжлсэн үнийхээ эцэгтэй уулзсан. Эхний удаа уулзахад бол уулзаад дараагийн 7 хоног салсан байгаа. Тий. Тэгээд би угаасаа өөр Монгол руу нэг яг хагас жил явж буцсан аахгүй юу? Чикагод амьдардаг байж хаад. Тэгээ буцаа тэгээд яг танилцаа тэгээд дараа нь салсан байгаа. Тэгээд бодвол бас надад их дург байдаг бах. Өмнө дараа нь тэгээд олон жилийн дараа нэг партийн дээр тааралдаад тэгээд надад бол их одоо эвгүй байсан. Гэхдээ хоорондоо юм яриаг. Хоёр удаа нь болохоор ээжтэй танилцаад хамт өдөр амралт замралтанд явж тэгээд нэлээд найзууд болцсон. Тэгээд тэрний сони юу нь болохоор би нөгөө нэг өргөжсөн үнтэй бол нэг юм ярьж ирдэггүй одоо. Гэхдээ ээжтэй найзууд тэгээд ээжтэй байн уулзч зүгээр одоо хангаут идэг. Тэгээд юм юу ажлын талаар ч юм уу одоо уулзч ирдэг байхгүй. Тэгээд ээжтэй нь бол найзууд болсон. Тэгэхдээ үерч байгаа охинтойгоо нэг их ярьдгүү цаатан тэгээд угаасаа өөр бойфренд интертэй болохоор сонирн байдаг байна. Лач амар сонир порно кино сонсогдоод за зүгээр юм. Гуравт нь болохоор тэгээд бас үерчсэн охиныхаа ээжтэй таалдаад ихэндээ би таалагдаагүй. Тэгээд дараа нь дотносоо тэгээд салсан чинь буцаа таалагдах болцсон. Тийм буруу байгаа. Дандаа ээж ирэх аав яасан. Аав яасан бэ? Аав нар байхгүй. Дандаа ээж нэрийн судзыг атгсан юм байна шүү дээ. Ер нь тэгээд дандаа судзыг атгахтаагүй. Порно кино сонсогдоод. Хамаагүй ингэж ярьж байгаа дахиад хүн амтна. Чи ямар муухай сэтгэл бэ одоо? Порно кино ч ээжтэй айгүй сайн найз болсон. Амралтанд явсан гэхэр чи бид юу гэж бодох юм? Охинтой үерч явахдаа бид нэр бөөнөр амралтанд явж байсан. Ээжтэй найз болсон. Зугаалханд явна гэдгүй юм уу? Та гурав чи ямар балер дөр маяг юм. Би тэгж бодоггүй шүү дээ. Наа хоёр жил байсан сая явж. Би чинийхээ талд шүү. Баярлалаа заяа. Тэгээ манай сонсогч байсан байгаа. Тэ? Тэгээд сая энэ хоёртой адилхан юм муухай бодогоо сонсогч нар та нартай бол баярлалаа. Subscribe дарахаар битэн. Тэр асуулт юм байж. Тэгээд чин тэр одоо танилцах процесс нь дандаа чиний зүгээс гарсан юм эсвэл найз охин чинь ингээд танилцуулъя гэсэн юм уу? Ерөн яаж явж байгаа танилцдаг? За нэг нь болохоор юу охин танилцуулсан. Өөрөө. Гэт манай төрөө дээр ээж автай танилцуулсан энэ. Тэгээд нөгөө хоёр нэг нь болохоор яг юу ээжтэй нь одоо манай ээжнэр одоо тийм гэр бүлийн найзууд болж тараад тэгээд ерөн зөв хамт танилцсан гэх юм уу да. Сүүлч нь болохоор битэрийн яг үерхэл сериосны болоо за дараачих шатанд орё гэсэн байдалтай танилцсан. Тийм гурван өөр юу гэдэг. Ер нь бол гэхдээ ер нь хүний эцгийгтэй танилцсан гэдэг чинь бас амар стресстэй юм байдаг юм билээ. Одоо ч гэсэн бол надад стресстэй санагддаг. Тэг чи ингээд 100 ховчлаад ярил л да. 3 гэрийнхэнтэй болцсон юм шүү дээ. Тэгээ overall тий. Яг хэдэн хувьтай чи аяга таалагдсан гэж бодож байна. За эхнийх нь бол би яг мэдэхгүй нэг л удаа зөв уулзаал тэгэл дараа нь салцсан. Тэгэхээр бол ер нь бол таалагдсан бол тэр бол 0 гэж дундчиг бол дилийн доош чангаах юм байна. За. Тэгээ хоёрт дээр бол ер нь таалагдсан бол нэлээд сайн таалагдсан байх гэж боддог. 60-70% таа байгаа. Тэрнээс ч илүү байж магадгүй. За 80. Энэ бол тэгээд тийм гэр бүлийнх нь бол ер нь сайн хамттай байсан. Тэгж байгаа тэгэл харамсалтай бид нар салсан байгаа.
яг одоо бол харахад бол харамсалтай биш. Тэр үедээ бол харамсалтай санагдчихсан. Сүүлчх дээр нь бол ер нь эхэндээ нэг их таалагдаагүй нэг 30-30% байсан баг. Тэгээ 70-80 энтер болж жагаад тэгээ салхтаа буцаад 30% болсон байгаа гэж би тооцолж байна. За тэгэл чи ер нь бол нийтдээ ер нь аав ээжт бол нэг 60% тал таалагддаг юм. Шот хөвчлээ бодоноос. За баярлаа. Ер нь бол ирээдүйд бол тэр 60% бол ер нь өсөх бодолтой байгаа. Тэр одоо сонсож байгаа аав ээж нар байх юм бол subscribe дараарай гэж тийм. Ер нь бол 80-аас дээш хувьтай байх юм плантай байгаа шүү. Ахаа ихчээ. Хүш ахаа ихчээ гэснээс танилцсангуудаа ахаа ихчээ ихүү аав ээжээ явж тийм үү эвэлээд. Ахаа л ихчээ гэж дуудаж штэ. Тэгээд яг бүр ингээд сериусны болтлоо аав ээж гэж дуудахгүй. Ер нь гэрэлтэй аав ээж гэж дуудахгүй юм шүү. Яг гэрлэл тэгэл тэгэн штэ. Гэхдээ яг танилцсангуудаа гэж за асууж байгаа юм чинь. Танилцсангуудаа бол би ерөөс нь аав ээж гэж дууддаг штэ. Ерөн аав ээж гэж дуудаж ирсэн үү? Дуудажсэн. Оо. Хэр хугацааны дараа тийм болох уу? Тэгэл тийч яг үерхлээс шалтгаална шүү дээ. Гэхдээ ер нь одоогийн байдлаар бол ер нь бол их удаж байна. Юу гэсэн үг вэ? Үерхлээс шалтгаална. Яг үгүй зарим хүмүүс ч одоо үерхэл тэгэл дорхноо тэгэл одоо love mob-ын цаашаа яваал те. Зарим хүмүүс ч бас жоохон удаж иж ер нь дараагийн шатанд ордог шүү дээ. Тийм би бол ер нь бол жилийн дотор нэлийн сериусны болсон тохиолдол байдаг. Тэрнээс гадна бол ер нь бол бараг 2 жилээс ер нь тэгээ нэг амархан сериусны болдгоо хүн юм бэлээ. За байж яг сериусны болно гэхээр яа тий. Ухаж өгч. Юуг асуулсаа байна. Үгүй. Чөө би арай мэдэх гээд штэ. Хизээ аав ээж гэдэг нөгөө дуудаж ихсэн бэ гэсэн чи сериусны болохоор гэдэг. Яг сериусны хизээ болтыг. Яас нэг сериусны гэдэг байлгүй дээ. тэгээд чи тэгэхээр сүү тавьж исэн юм. Engaged болохоор дуудаж эхлэн штэ. Чи тэгээд engaged болж исэн биз штэ. Болж исэн. Өнөөдөр ингээд нэг мэдхгүй юм мэдлээ штэ. Гарлаа тэглээ шүү. Тийм байна. Яа, навын нэр амар хэцүү байдалд оруулаад байна. Сонсогчдоо хэцүү намайг ингэж хэцүү байдалд оруулах таалагдаж байвал. Тэгвэл баг суугаа салсан юм биш те. Амар бэлэр асуугаад тахгүй те. Чи тэгвэл баг ингэ суугаа салсан юм биш те. Хатш ёо. Баг л тийм болсон байгаа. Өчлөрөө манайха. Одоо намайг өстө баахан үзий ядны эвэлийн баахан болсон. Зарна. Найд ч нөө би одоо ярьж болох хэсгийг мэдэхгүй байна. Яана яах вэ гэж. Тийч чадсан юм байна. За, ер нь бол ариуна харилцаанд ороод нэг жоохон гүнзгийрээд ирлээ дээ гэж мэдж бодохороо бол гэрийнхэнтэй танилцаад бол миний хувьд нэг тийм асуудал биш байдаг. Ягаад вэ гэхээр зэрэг угаасаа л тэр хүний судалж модалж байгаа болохоороо зэрэг ер нь ямар айлын хүүхдийн тий нөгөө нэг ааваар нь шинж мэж гэдэг штэ тий. Тэр нэг сүртэй би нэг аав нь ямар хүн за яг ийм хүн болох юм байна да гэж бодохгүй ч гэсэн ер нь яг суур хүмүүжил нь ямар хүн интерметр гэдгийг бол гэрийнхнаас нэг юм харж болгоно санагдаад байхгүй. Тийм болохоор зөв миний хувьд бол нэг гэрийнхэнтэй танилцахад бол нэг тийм асуудал бол биш. Би тэгээ нэг заавал суух гэж байгаа гэсэн үгч бас биш. Ер нь бол тэгээ би ч гэсэн ерөөхдөө манай гэрийнхэн нөгөө яг одоо яг хамт байдгүй байсан болохоор зэрэг ер нь зүгээр тэр залуугийн талаар ярнуул гэхээс шиг уулзуулж нүүрэл дүүс нь бол бас амар хоорохгүй би уулзчихсан залуучуудаа өргөжчихсэн залуучуудаа тэгээ хамгийн анх бүр яг айлд яг өргөжчихсэн залууганд орох мэдрэмж бол амар сонирн байсан надаа гинт ингээд ерөөсө баг санаандгүй шахуу яваад орцсон бэлтгэлгүй байжсэн чи яваад орцсон гэх юм уу тэгэл намайг хараалаа за сайн уу Банагуугийн найз охин уу гэл тэгэл тийм би ч амар бантал баг хуруугаар оролдох голч гэж нэг тэнэг байдалтай зогсдог штэ тэгэл тэгсэн чи за ороор миний охин ороор гэл тэгэл ороод цаймаа уугаал тэгсэн тэднийх нэг юм нохоотой байсан тэгэл тэгсэн чи хизээч би нохоо мохоонд амар тийм хайртай биш за бүр ёо тэгсэн чил нөгөө нэг нохоо намайг хүрчрээл ноолч молол тэгсэн чи би ингээл өөс ямар хөөрхи ааст зүгээр баг дүүрийг үзүүлээд байгаа ч юм ааши тэгтий тгий зам надаас ерөөс гардгүй үйлдэл мөл гараад сайлд орсон ч тэгэл надаас яаж асуугаал ингээл юм асууж байгаа штэ ойр зур юм асуугаал юу яадаг хаа сурдаг мурдаг гэл за ерөнхийдөө бол анхных бол нэг тиймэрхүү байсан. За тэгээд хоёр дахь айлтаа орлоо ч гэж. Цагаасаар айлч юм шиг. Тэгээд хоёр дахь айл руугаа орлоо тэгсэн чинь
нөө чи бас амар туршлага муршлагтай болцсон заяа. Ороод бас юу гэж хэлхөө мэлхүү нэг ганц хоёр тий юмтай өгөхтэй болцсон. Йоо, арай нэг нүүр хагарсан айлбайд ордог болж болоод байгаа юм хаашаа. Тэгэл ямар асуултанд яаж хариулах мөрүүлхаа мэддэг заяа. Ядаж өмнө нь ч одоо хамгийн анх айлд ороход манай удам судар одоо яг хаанах чинь тий. Гэрийнхэн ч айл зүгийнхэн гэхэд би нэг мэдэхгүй байх чинь ч юм уу тий байсан болов л хоёр дахь айл мэлдэ орохдоо бас нэг арайлаа. Манайх яг тэр зүгийнхэн тэр миний юмаа мэдчихэдэг байгаа юм шаашаа. Арай туршлагатай болцсон. Тий, арай туршлагатай болцсон нэг юм аав ээж нэр таалагддаг үг мөгийг сонгож хэрэглэж мэргэлж. Йоо ядрахтай бас. За тэгээд явлаа. Тэгээ ер нь бол миний орсон айлууд айгу тийм дэжгүй амжилттай байсан. Ариун айгу тийм ихэнхт нь бол таалагдсан байх гэж бодож байна. Тэгээ сүүлд нь тэгсэн чи би энд нэг залуутай үерхтэй байхдаа гэрт нь орсон аахгүй. Йоо, яста сони юм биш гадаа залуугийн гэрт орох чинь. Йоо, явсан. Эдрийн үед нөгөө нэг юу байгаа штэ нэг тийм зүгээр л нөгөө нэг хүүгийнх нь үерхдэг найз охин орж иж байгаа. Тэр нь гэхдээ заавал тийм харилцааг үнзгэрсэн байна уу, үгүй юм уу гэдэг тэр хүмүүсээр нэг тийм чухал биш. Угаасаа л танилцуулдаг тийм төрлийн соёлтой юм чинь. Тэгэл яг явж орсон тэгээд тэгсэн чи амар тэнийг болсон надад тэнийг баян байдэ. Хоол хийжсэн байхгүй ээж нь. Тэгэл тэгсэн чи яг тэр нөгөө нэг гэр бүлийнх нь уулзалт нь болж ийн гээд игч мэгчнэр бишээ дүүн мөнөр нөхөр мөртөө ирж мэрсэн заяа. Тэг ингээд ерөөхдөө нэг амар олон хүмүүсийн дунд би яваад орчлоо. Тэгэл тэгсэн чи ээж нь хоол хийжсэн чи ямар хаалт дуртай ингээл намайг тэгдэг байхгүй. Тэгсэн чи би нэг хилдэг ганцхан хөхтэй байхгүй юу? За. Би бүх төрлийн хоолнд дуртай. Гэхдээ би пүнтүүцэн дургуу гэж хэлдэг байхгүй юу? Ер нь алдаасаа би пүнтүүц чаддаг байхгүй юу? Тэгэл нөгөөгөө хэллээ би. Би өөртөө нэр ямар ч төрлийн хоолоос идчихэн. Гэхдээ пүнтүүц л иддэггүй ингээд тэгсэн чи амар сэн зэрэлэл явчихдаг байхгүй ээж нь. Пүнтүүцтэй хоол. Тэгэл би яасан болоо гэж бодоод тэгсэн чинь пүнтүүцтэй хоол идчихсэн. Йоо. Тэгээд тэгснэ яна манай хоолнд пүнтүүц байгаа штэ гэл тэгэхээр би амар юм намайг тоглож гин гэж бодоод тий. Намайг дургу гэхээр зүг яг тэгэж амар юм яах нь гэж үзэж амар тэгж байгаа болоо гэж та тэгсэн чи би окей тэгвэл тэгэл идэндээ гэлтгсэн аахгүй юу. Тэгсэн чи нэрэ пүнтүүцтэй байгаа гэж тий. Тэд дуустал нэцнэ. Гэтэ бүр амар гоё хамттай байсан тэр би. Тэгээд би за окей хүн хамгийн анх хайлд орж ирчээд би ингээд хүн хоол өгч яхад амар идэхгүйгээд амар янданаад ах нь одоо юу юм гэж доо. Тэгээд би нэг жоохондоо пүнтүүснээс хордлоо тэрнээс хойш нэг идэхгүй байжгаад тэгээд тэр үед идсэн байхгүй юу. Тэгсэн чинь пүнтүүц чинь бас нэг тийм муухай биш юм бэлээ. Тэгээ яг зүгээр тэр нүүрэндээ ч тэр юм уу гоё хоол гэж бодоод идсэндээ ч тэр юм уу ерөөхдөө бол нэг хий талбагцсан. Одоо пүнтүүц иддэг тэгвэл үгүй би нэтгэхгүй. Тухайн үед би зүгээр муухай сэтгэл үлдээхгүй л гэж нэг хий талбагдаж бол идсэн. Тэгээ би өөр бусад юмнуудыг нэдэдэд ингээд тэр хоолыг тойруулаад өөр юм мэдсэн л тээ. Тийм туршлага бол байгаа. Тэгээд яг хамгийн анхны уулзалтан дээр нэг жоох өөрөөхөөрөө байж чадахгүй байгаад байгаа юм шиг сэтгэл бол төрдөг. Тэг яг яваанда 2 дахь 3 дахь уулзалтаас ээж гэсэн үе бол би миний анаас бол нэг юм гарахгүй байдаггүй үг бол биш. Би дэлгэн болонгод ихчээ гэдэг ч юм уу тэ нэг тэгдэггүй. Эсвэл нэг бол та гэд нэг бол нэрээр нь дуудаад эсвэл тэгэл ээж л гэчихдээ шүү дээ. Тэгээ анх энэ өөр хүнийг ээж гэж дуудах юм байсан. Хамгийн яг бол амар юу байсан. Амнаас ингээ гарахгүй өөрөө гिचгээл та гिचгээл яшээчээ зөө. Хүүтэй суух гэж байгаа шүү дээ гэж бодож байгаа болохоор зөө тэгэл нэг ээж гэж гараал тэгэл яг тэр хүн яаж хүлээж авахаас бас амар шалтгаалгал юм байл л дээ. Намайг ээж гэхээр зэрэг өөдөөс нэг амар өдрөж харах юм бол жоохон эйгүү санагдах ч юм уу тэгээд өмнө нь намайг төрүүлээд миний охин гэдэг болцсон байсан болохоор магадгүй аав ээжээ болцсон л байсан баг л та. За яа. Яг Ариунагийн ярьжсэн сонсоод нөгөө гадаад хүний ээжтэй танилцсан гэсэн чинь нэг залуугийн тэр бүр инээдтэй заяа. Ээжийг нь би эмээ гэдэг байсан аахгүй юу? Ээжтэй би найз байсан аахгүй юу? Танилцах өмнө тий ээжтэй найз аж байгаа. Тэгээ би ээжийг нь эмээ гэж дууддаг байсан аахгүй нэрээр нь ингээд угаасаа эмээ хүн байхгүй юу? Нэг юм шүү. Тэгээ би эмээ гэж тэгээ ээжийнх нь төрсөн өдрөөр би тэр залуудаа танилцаа. Тэгээ бит хоёр ингээд уулздаг болсон аахгүй юу? Тэгээд миний хувьд бол ингээд нэг юм өөр талаас нь хийж танилцсан. Эхлээд ээжийг нь гартаа оруулж аваа. Тэгээд тэр бол ерөөсөн асуудал байсан. Нөгөө гадаад хүмүүс болохоор нэг юм би ээжтэй сайн найзсан болохоор миний бүх одоо түүх мөхийг мэддэг ч юм уу ингээд нэг юм
Ерөөс асуудалгүй. Тэгээ бараг ингээд ээж рүү залгаад хүүхд чи ингээд надаа одоо кофе машин авчирч өгмөг ч гэдэм үү ингээд амар давардаг гэсэн. Нөгөө манай найз юм чи. Тэгэл тэгээ одоо ч гэсэн битгаар найзууд хүүхдээс нь салцсан ч гэсэн тэгээд нэг удаа одоо амьдралдаа анх удаа бараг найз залуугийнхаа ээжтэй танилцаж үтсэн байдیں۔ Тэр нь одоо нэг 24 мөрөгтөд ч юм уу. Ер нь бол би эцэг ихтэй одоо уулздаг залуугийнхаа эцэг ихтэй ер нь бол танилцъя гэж ер нь их боддгоо. Бүр нэг сууж муусан үедээ ч юм уу эсвэл нэг юм суухаар басан үедээ ч юм уу. Тэр залуугийн хувьд болохоор бит хоёр нэг юм хамт амьдраад нэг жил болцсон байхгүй. Тэгээ жил болсон байх хоорондоо яг нөгөө утас муцаар арил ээж нь хин дээр байгаа байгааг мэдчихэж байгаа шүү дээ. Над дээр байгаа маягаа гэл бит хоёр хамт амьдарч байгаа гэл. Тэгээд нөгөө ингээд суурийн тавьсан эхлээд нөгөө залуугаараа ингээл ерөөсө би уцаар ярьдгүү. Тэгэл заа бит хоёр тэгж ингээл ингээд суурийн тавиулаад тэгж ээж нааша Герман лагийг хөрдөг гэсэн. Тэгээ ирээд хамгийн анх ирээл бит хоёр танилцах болсон чинь гэрт нь ингээл ордогхгүй. Тэгээ ихчийнхэн бүгдээ ингээд бөөндөө байдаг. Тэгэл би чинь ингээл нэг ганцаараа танихгүй айлд ер нь бол орж байгаа штэ. Тэгэл нөгөө найз залгууд агаал. Тэг би яг нөгөө амар шууд өөр хүн болд юм лээ ингээл юу ч яриаггүй заяа би баг ингээл сайн уу гэл энийг л тэгэл нөгөө нэг чалчгар малчгар хүүхэн байхгүй заяа. Ингээл дугаа заяа тэгэл хийсэн өгсөн хоолыг нийтчихэл цаймаг нуучлоо ямар гой цай вэ гэл тэгэл баг 2 цагийн дараа нөгөө залуугаа нудраал хари гэл заяа. Тэгээ ер нь бол гарч явсан. Аха. Тэгээд би нөгөө айлд очихлаа. Ер нь бол ээж надад дургүйсэн анх. Ягаад гэхээр би нэгт нэг амар сүртэй юм ярьдгүү. Тэгээ хоёрт ингээд нөгөө айлд нөгөө нэг бэр болох ч юм уус чи нэг 85 мавг нь угаадаг та. Би ер нь тэгдэг байхгүй юу? Би айл зочин болж очсон болвол би 85 мавг нэх угаах шаардлагагүй гэж боддог. Тэгээд нэг юм хоол мол хийж яхад би ерөөсө тусалж мосдгүй нэг тийм хүүхэн байсан байхгүй юу? Тэгээ ер нь бол надад жоохон дургүйсан. Гэтэ манай гэрт ирэхлээр бол би амар сайхан дайдаг. Бэж. Тэг яг энэ дундаас скилс нэг юмсаач. Одоо чинь ингээд аав ээжүүд хаашийн гэрт нэг одоо хүүхдийн найз охин ч юм найз залуу ороод ирэнгүүт энэ манад хоол хийлцэндээ эсвэл манад аяг тавыг угаандаа гэж team expectationтэй байна гэж юу? Мэдгүй шүү дээ. Гэтэ нэг юм монгол хүмүүс чинь нэг юм одоо бууз хийж байгаа бол за одоо ээж би туслая гэл нэг октод чинь ингээл нэг юм мах цахыг ингээл хэрчдэг ч юм уу одоо яадын гурил мөрлийн зурдаг ч юм уу нэг тэгдэг дээ. Тэгдэг юм бэ. Тэр бол өөрийнх нь сонголтоос за туслахгүй гэдэг бол тэр бол гэтээ одоо ээж нь ч юм уу хоол хийжснэ. За энэ хүүхэд надад туслах нөө үгүй юу гэж харж яана гэж юу. Одоо чи чинь хэрвээ нэг айлын ээж гэж одоо тэгээд та хүүхэд чинь би бол тэгж харахгүй хараа. Гэтэ ер нь бол Монгол эмэгтэйчүүд тэгж хардсан байлээ. Одоо миний үеийн биш одоо нэг одоо яг юм ээжийн үеийн ч юм одоо нэг хүмүүс шүү дээ. Тэгж ер нь хардаг юм шиг надад бол санагдсан. Тэгээ манай эмээ бол ингээл бас ирдэ шүү дээ. Тэгээд манай ихтэй эмээ мэдгүй л тэ нэг дандаа хүргэнчүүд те. Дандаа охтуудтай болохоор ерөөсө бэр хүлээж авч үзээгүй. Нэг тийм амар мэдгүй ер нь тэгж хардсан юм гэж би анзаарсан. Тэгээ дараа нь ингээл хэрүүл мэрэл ингээл найз залуудаа хэр чи ингээл угаасаа манай гэрт ягаал нэг хатан хаан шиг байж идэг гэл нэг юм ярьж мэрэл. Тэгэл би ер нь дургүй байгаа юм байна гэдгийг анзаарсан. Тэгээд ер нь бол надаа ер нь бол жоохон дургүй байсан. Тэгээд бит хоёр яана ингэж ярьж болж байна. Тэгээ ээжтэй би ер нь бол нэг их удаа хэрэлцсэн байдیں۔ Гэтэ би надад бол угаасаа наашаа бүтэхгүй хүмүүс байсан байна. Хэрвээ чамаас тийм юм их үсээ. Үгүй. Хатан хааш шиг маш. Үгүй дараа бит хоёр ойлгоцсон байдیں۔ Үгүй шүү дээ. Үгүй яг тэгэж хэлээгүй л хальтаа ихтэй сайн мэдгүй нэг тэгэж хэлсэн. Ер нь бол нэг тиймэрхүү хэлсэн заяа. Одоо би орогдчихмааргүй байна. Одоо юу гэдэг нөгөө ер нь л ээж нь надад бол дургүйсэн дээ бит хоёр яг хэрэлдэж мэрэлдээ. Тэгээд дараагаас нь бол ойлгоод одоо бит хоёр салсны дараа ч юм уу энэ чинь нэрээ сайн охин байсан байж тээ. Миний хүү зөндөө ингээ юм хийсэн байна. Миний хүүдээ амар сайхан амьдарч ирсэн байна гэдгийг ер нь бол дараа нь ойлгосон. Тэгээ дараа нь бит хоёр айгу сүултээ сайн найзууд болсон. Би тэгээ Монгол салсныхан дараа ч гэсэн би Монгол ээж аавт нь очиж уулзаад эмэгтэй дүү мөтөр нь цагаан сар мараар очиж уулзаад тэгээд ер нь бол дараа нь айгу сайхан сэтгэлдээ үлдсэн. Гэтэ ерөөсөө би ээжэ гэж бол дуудаж байгаагүй. Амьдралдаа ер нь тэгж хүнийг ээжэ гэж дуудаж байсан үе байхгүй хаа. За тэгвэл нэг юм асуулт байна. Би бол өөрөө харилах надад ерөөсөө ямар ч юу байхгүй болохоор. Гэтэ яг төсөөлөлтөө хариулчих болоо. Experience. Гэтэ зүгээр таагуураас асууя. Зүгээр ингээд за гэрийнхэнтэй таарах таарамж хэр чухал яа. Одоо чи амар нөгөө хүнд амар хайртай. Бүр би биэндээ бүр амар хайртай заяа. Ромео Жулиет шигсэн. Тэгсэн чинь гэрийнх нь ерөөсөө таалдгүй.
ерөөсөө чаваа ингээ авч хилцдэггүй. Аха. Тийм байл яах юм. Тэр чухал уу одоо хоёрын одоо цаашдын амьдралд. Хүмүүс чинь ингэдэж штэ бид хоёр л болж яад бусны who cares. Гэрийнхэнд намайг хүлээж авахгүй гэхдээ нөгөө залуу минь надад хайртай. Гэтэ тэр залуу ингээд одоо гэрийнхнийхээ өмнөөс одоо намайг ингэж одоо өмөрч чаддаг байх хэрэгтэй. Үгүй тэгээ та нар ойлгохгүй байна. Эсвэл ингээд гэрийнх нь муулж ахт ингээд битгий одоо миний хайртай хүний тухай яриа те өөр юм яриач юм ингээд намайг ингээд амар өмөрдөг ч юм уу. Тийм байвал зүгээр хаа. Тэгэхгүй ингээд гэрийнхнийгаа юунд автаал хайртай ч гэсэн за чи хоёр бидээ хайртай ч гэсэн манай ээж чамайг үзээ ядчихна. Тийм болохоор хоёлоо болим байл ч юм уу. Нэг тийм биш. Нэг юм хэцүү байсан ч гэсэн миний хажууд байж байгаа байвал надад бол окей. Тэгвэл танаа аав чи юусэн та найз залуу ерөөсөө яддаг. Гэхдээ чи ястаа амар хайртай. Тийм болохгүй бах уу. Болыг гэж ярив. Би хайртай хүнээ л сонгоно. Нөө би тэгэл тэгэх юм бол юу яах вэ? Гэтэр нь бол тийм болохгүй. Окей, за ивэл би яг үргэлж байгаа хүний хандлага болчихвол за ягитай санал нийлж байна. Тэрнээс гадна нэг юу яг нөгөө үргэлж байгаа хүний маань одоо гэр бүлийн өөрийнх нь харьцаа ямар байгаагаас шалтгаалх бах. Тэгэхээр одоо гэрийнхэнтэйгээ их ойр дотнтой. Тэгээд өөрийнх нь амьдралд нь одоо яг family их чухал байдаг. Тэгээд family-тэйгээ холбоотой байдаг хүнтэй үргэлжих юм болвол надад юу ч хэлжсэн. Тэгээд яг гэр бүл нь бол их чухал байж таарад ер нь бол дараа нь үргэлжил нааштай байхгүй байх магадлал өндөртэй. Тэ? Яг л бас тийм нэг юу байдаг шүү дээ. Одоо жишээл ингээд яг үргэлж байгаа үедээ бол за яадаг энэ хүнтэй хайртай юм чинь манай гэрийнхэн юу хэлжсэн ч ямар хамаатай гэсэн байдалтай байсан мөртлөө яг гэр бүлийнх нь relationship их чухал болж таарад дараа нь одоо үргэлжил өрнөд сериозны болж эхэлсэн чинь яг тэр хэлсэн юм нь бодит байдалтай таараагүй тийм нөхцөл байдал гарч магадгүй. Тэгэхээр би өөрөө бол яг family relationship нь ямар байдгийг өөрөө анзаараа те. Тэгээд гэрийнх нь өөрийнх нь амьдралд нь их нөлөө үзүүлдэггүй байх юм бол тэгээ нөгөө нь ямар хамаатай юм бэ? Хоёулаа хамт үргэлжлэх. Тийм нөхцөл байдал бол гайгүй байх. Ер нь бол асуудалгүй биш. Гэхдээ ер нь бол одоо relationship-ийн номер 1 юм чинь зүгээр байхаа гэж бодож байна. Гэхдээ яг нөгөө family relationship-ийн одоо энэ үргэлж байгаа хүнд минь их чухал болж таарах юм бол тэгээ надад юу ч хэлжсэн. Ер нь бол ирээдүйд асуудал гарах юм байна гэсэн талаас л харах бах та. Тэгээ чи ерөөсөө инким шүү дээ. Окей. Аавчдаг амар дотно л багтаа гэж аавч. Family relationship амар tight зэ. Тэгэл бүх юмд нь оролцох гээд байх юм бол чи ичнэ хайртай ч гэсэн тэгэл окей за бүтэхгүй юм байна ойлох юм уу? Яг шууд гэж бүтэхгүй мэнэ гэж хэлэхгүй. Гэхдээ ер нь бол хоорондоо энэ яриаг бол одоо conversation бол хэрэгтэй байх гэж бодож байна те. Яг элен далнаггүй. Окей, яг ийм нөхцөл байдал байна. Тэгээд одоо чиний хүсэл эрмэлзэл чи юм байна. Гэхдээ яг бодит байдлын байдалтай байна. Хоёул яах юм бэ гэдэг. Би ер нь бол тиймэрхүү яриа relationship дээр ер нь үргэлж байгаа хүмүүстэй ер нь ярих туфтай. Юу гэхээр ингээд элен далангүй, элдийн асуудалгүй. Яг бодит байдал яриад хоёулаа цаашдаа болчихоогүй гэсэн байдалтай шийдэх. Энэ сүүлийн үед тоор анзаарч байна заа яарна. Сүүлийн үед ингээд ивэл ингээд гөлөг төрүүлж байгаа шиг бүр гэл хайждаг болж байгаа асуулт нь зүгээс хариулт авч чадахгүй. Гөлөг жигнэсээ. Би сая ингээд гээ үлдчихэж байгаа бох. За ариуна. Би яг тэгж анзарсан яг. Хин ивэл харин нөгөө уулздаг хүнтэй болцсон юм шүү. Юу яриад байгаа юм бэ? Та нар яг жоохон яг тоочны хариулт өгөхгүй л жоохон дутаад байгаа юм санагдаад байгаа юм да. Тийм сүүлийн тоочны хариулт өгөхгүй ш би яг л боддгоо хэлж шээ. За манай сонсогч нар яг тэгж санагдаж байна уу? Бас комментор бичээрэй те. Ивэл ингэж гин үү? Тэгэхгүй нөө өмнөх юунэттэй те эпизодтай харьцуулаад одоо яаж ярьдаг болсон бэ? Хідүүлээ төөрөөд байна уу яагаад вэ гэдэг. Тааж гинөө эсвэл нэрээ тийм санагдаад байна уу? Комментэн дээр үлдээгээрэй. Ер нь бол одоогийн байдлаар бол би супер дупер сингл байгаа. Арай нэг юу болцсон санагдаад байгаа юм. Арай зөөлөрсөн. Бүр анхны нөгөө нэг Озиг 1-р сизон дээр ярьдаг байсан ивэл биш болчиход байгаа нэг ойр үед. Тэг нэг арай нэг амьдралыг арай зөөлхнөр хардаг болоод бид гурав дуусаад байгаа юм болов уу чи. Хүлтэн гэдэг байсан үн чи бас нэг арай өөр болчиход л байгаа юм да. За ариуна. За миний хувьд болохоор зэрэг яг ямар асуудлаас хойш надад дургу байгаа нэг айгуу чухал байх бах. Нэг юм
зүгээр нэг юм би тасаад болцохоор асуудлаас болж надад дургу байдаг бол би ямар нэгэн байдлаар надад хохирлгүй бол би тасаад болгочих бах. Би өөрчлөж чадхааргүй зүйл дээр минь надад дургу байдаг болвол би тэгэл өөр яах чаргагүй болол окей уучлаарай гэж яах бах. Тийм аль болох гэж л хичээх бах та хэрэг би үнэхээр тэ залуудаа хайртай хамтдын амьдралаа цааш нь өргөжлүүлнэ гэж бодож байгаа ч юм уу тиймэрхүү. Юу н ирээдүг харж хамт байж байгаа болвол зохицох гэж хичээх бах. Зүгээр л яах ямар хүмүүс байдгийг гэж танилцаад тэр тохиолдолд би таалагдаагүй тохиолдол тэгэл окей. Тэ уучлаарай. Болохгүй байна гэж дуусгах бах та. За. Би тэгвэл сая ерөөсөө л ингэж бодсон. Надад ерөөсөө Ромо Жилетэл бодогдсон байхгүй ерөөсөө гэрийнхэн таалтгүй гэсэн хоёр хүн голтон байгаад итгэдэг. Тэгэл тэр ерөөс амар романтик. Тэр овг мог хамаагүй зүгээр л хоёлаа овгоо солиоч хамаагүй ингээ юм уу гэ. Тэгээ чин дэлхийн number 1 romantic story шүү дээ. Тэгсэн та нар уус эсэргээр юм байна. Ярнаа. Хэрвээ үнэхээр болохгүй за ингээ хоёлоо болиё гэх юм биш үү? Ерөөсөө романтик хүмүүс биш шүү. Гэтэ Ромо Жулиет ч угаасаа зохиол штэ. Бодит амьдрал. Тийм 16 талаад өгтүүдээс тэр байж шүү дээ найзуудаа. За одыг зөв нэг ажиллаж байгаа. Би ерөөсөө нэгдэг уучлаарай. За затлаа. Тийм. За гэхдээ гэрийн юу асуудал нь айгу чухал юм биш тэгвэл хоёр хүний relationship бол тэгж баазаж болох. Ямар нэгэн байдлаар ороод ирд юм бэлээ. Огт амьдрал орохгүй байх гэж байхгүй. Тэр нөлөөлөл огт ирэхгүй байх гэж юусоо байдгүй мөлий. Ямар нэгэн байдлаар сайнаар болгон сөргөөр айл талаараа нөлөөлж идэг. Сайнаараа илүү их нөлөөлж ивэл тэр илүү эрүүл харилцаа. Сөргөөр нь одоо нөлөөлөд хажуу талаас нь хатгадаг ч юм уу зүгээр хоёр хүнийг хэрэлдүүлэх төрөгдөг ч юм уу тиймэрхүү байл. Тэр эрүүл биш харилцаа. Тэгвэл одоо нөгөө талд нь гараа л хийдэлээ. Танаа гэр бүл чинь нөгөө хүний чинь юусаа авч хэлцэхгүй байх юм. Тэгвэл тэр асуудлыг яаж зохицуулах вэ? Зохицохгүй байсан. Тэгэл асуу штэ. За заяа юу гэж бодож байна? Одоо тэгэл таалахгүй байвал тэднэрийн л таалахгүй байна үзэн чи миний амьдрал учраас ерөөсөө надад бол хамаагүй. Тэгэл надаа хайртай мүү эсвэл одоо яг гэдэг надаа хайртай бол миний сонголтыг хүндэл гээл би шууд уурлах байх. Тэгээд цаг хугацаа угаасаа харуулна. Энэ хүн сайн хүн муу хүн. Хэрвээ муу хүн байл тэгэл муу хүн лээ, сайн хүн байл сайн хүн. Энэ одоо миний сонголт учраас зүгээр намайг 50 орхилт гэж хэлэх баха. За, ивэл яг ямар шалтгаанаас одоо таалагдахгүй байгаа нь чухал байх та тий. Жишээл одоо хар цагаан хүн битүү ирэх гэх юм бол тэгэл үгэнд нь орохгүй шүү дээ. Тий. Тэр чинь одоо racism гэдэг жишээл одоо ингээд зөв Монгол гадаадтай харьцуулъя гэж бодъё те. Тэгээд одоо монгол хэлээр ярьдаг, монгол соёлыг ойлгодог, гадаад хүнтэй үргэлжлэрээ бас ээж аавд нь хэцүү байна гэх юм бол бас тэрийг бол харгалзаж үзнэ те. Би бас өөрөө надад яг энэ гадаадд амьдардаг болохоор яг тийм асуудал таардаг те. Юу гэхээр гадаад хүнтэй үргэлжлэрээ монгол соёл ойлгодоггүй. Тэгээд яг тэгээд тэр нэг өдөр тутмын амьдралаас тэр хэсэг маань алга болчдөг. Тэ? Тэгээд тим талаас яах юм бол бас тэрийг харуулж үзэн штэ. Одоо би гадаад хүнтэй гэрлэх юм бол миний амьдрал бол яг гэр бүлийн амьдрал бол яг тийм одоо монгол жирийн амьдрал байха болно штэ. Тэгээд тэр талаас бол харгалзаж үзэн. Тэгээд арх марх тамхи хэрэгэлдэг таалагдахгүй нэх юм бол бас бодож одоо тэрийг бол тунгаан бодох байх. Тэгээд өөр хүмүүсээс бас асууна. Тэ яг нэг хүний зөвлөгөөнд нь 100% итгэх бас хаяа алдаатай байдаг. Тэгэхээр яг нөхцөл байдлаас шалтгааллах байх. Гэхдээ яг гэдэг аргагүй одоо нэг тийм буруу, racist ч юм уу ямар нэгэн одоо тийм нэг зөв биш байдлаар одоо үерч байгаа хүнийг маань одоо буруугаар дүгнэх юм бол өгөнд нь орохгүй. Гэхдээ яг гээд жинхнээсээ яг над миний амьдралд одоо тус болох тийм одоо ямар нэгэн санал бодол. Тэгээ тэрэнд нь би санаа нийлэхгүй байсан ч гэсэн санал бодол хуваалцах юм бол ер нь бол тунгаан бодож тэгээ цаашаа өөрөө яг яхаа мэдэхгүй байх юм бол өөр хүмүүстэй зөвлөгөө авах та. За. Тийм. Арина. Манайхны хувьд бол харьцангуй гайгүй. Чи яг өөрөө чинь сонголт болохоор зэрэг тэгэл өөрөө ч л амьдрал штэ л гэл хэлдэг л дээ. Тэг яг сүүлд нь тэр жоохон ер нь бол ороогдохоор марктай байлээ. Амар яг тийч хэлсэн шигээ сүүлд нь ямар нэг асуудал гарахад окей чиний сонголт шүү дээ гэдэг үгийг манайхан хэлдэг.
Тэгээ болцсон уу? Тийм л энэ. Цааш явах гэдэг юм болов гэж байна. Тэгээ болцсон тэгээд. Гэтэ амар контраст гарч байгаа биз. Одоо ингээд нөгөө хүний юу болохгоод амар хүндэлтэй ажиллаад байгаа сте. Гэхдээ яа болохгүй юм бэ? Тэ яагаад ингэж байгаа юм бэ? Би ингээд ярилцгаж ойлгох гэж оролдноо. Тэнгүүт үнэхээр ингээд болохгүй бол за би ингээд болохгүй юм байна гэж хайчнаа гэдэг бааз. А тэнгүүт өөрсдийн гэр бүл болонгоод миний амьдрал бол миний л амьдрал. Та нар бити хуц гэж байгаа байхгүй. Тэ ер нь бол Надад нэг асуулт байна. За. Хадам аав ээжтэй бэлэг одоо болох шоо хүмүүстэй бэлэг барьж очих хэрэгтэй юу? Тийм бол ямар хуу бэлэг? Өөрийгөө баадхад ороогоо очих юм шүү. За туршлагатаагаар эвэлээс эхлэе. За надад бол ер нь бол за бэлэг барих ер нь хэрэгтэй байхаа гэж би бодож байгаа. Гэхдээ тэгээд бас хүн юм чинь тэгээд өөрийнхөө одоо бажетанда таарсан те. Одоо өөрийнхөө бажетанда таарсан бэлэг барих бол зүгээр хаа гэж би бодож байна. Ёстой. Тэгээд ёстой гэж бодож байгаа юм ер нь л. Яг яа за надад чинь за бүгдээрээ сонсогч нараа бүгдээрээ төрөгд бэлдээрээ. Зовлоо тоосон шүү. Төрөгд бэлдэж чадчихаа. Гэтэл яадаг гэдэг. За одоо яг шууд уучлаарай би санаагаа өөрчлөлөө. Нэг талыг барь. Надад бол бэлэг барих бол пластиктэй бол шаардлагатай биш гэж би бодож байна. Тийм яг ер нь бол нөхцөл байдлаас шалтгаална. Би бол яг хамгийн гол нь болохоор ер нь бол одоо ямар нэгэн байдлаар бэлэг өгөх бол чухал гэж бодож байгаа. Гэтэ яг анх танилцахдаа ингээл сайн мэнүү гэл нэг тийм том бэлэг нэг одоо хайр инэрлийн худалдаж явж байгаа юм шиг тэгж бэлэг барих бол нэг тийм номер 1 чухал биш байх гэж бодож байна. Гэхдээ ер нь бол одоо ямар төрлийн гэрвэл тэгээд яг ямар төрлийн одоо соёлтойгоос нь шалтгаалаад бас тааруулах байх л та. Тэгээ одоо чи өрхтөг өнөөс асууж та тэгээд одоо бэлэг барихын тэр чухал гэдэг юм ээж авч тийм үнэлдэг юм уу гэсэн байдлаас асууж тэгээд дуртай байх юм бол яг бэлэг барих бах. Гэхдээ би ер нь бол нэлээд олон үрхэл энэ төр бол ээж авд нь бэлэг энэ төр барьж байгаагүй. Тэгээд юм тийм бэлэг барихаар тийм нөхцөл байдалтайгаар танилцж байгаагүй. Тэ яг нэг нь бол өөрийнхөө өмнө танилцсан байсан ч юм уу. Нөгөөд нь болохоор зүгээр газ дайраад баг ланч хамт зүгээр идчихээ яадаг юм хамаатай гэсэн байдлаар ч юм уу. Тэгээд зарим нь бол яг ингэ формал те яг ингэж тэгж танилцсан те бэлэг энэ төр барьсан нөхцөл байдалж байгаа. Тэгэхээр яг нөхцөл байдлаас шалтгаалж нөгөөдөл нь ямар хүмүүсээс шалтгаалж ер нь бол бэлэг барьж болно. Гэхдээ яг тийм зайлшгүй одоо бэлэг барих шаардлагатай гэсэн тийм одоо байдлаар би бол харахгүй баха. Яг би өөрийнхөө нүдэрэл бол бодож байна л да. Тэг нөгөө эцгийнх нь ямар шиг хүмүүс байдгаас шалтгаалаад тэгээд өөрөөр байх бах. Гэхдээ би бол өөрөө бол одоо хүүхдтэй болоод тэгээд манай хүүхдэд өөрийнхөө эсоогоо тий үргэж байгаа нь авчрах юм бол би тэгэл бэлэг гордол байгаад байхгүй байх. Тэгээ бас аяг тавган дээр угаан энэ гэж хүлээж байхгүй. За. Окей, арина. Энэ асуудал дээр нөө яаж хандж байгаа нөө хүний суур хүмүүжлэлтэй амар холбоотой юм шиг л хэлээ л те. Би яг тийж анзаарсан. Нөө нэг юм бэлэг барихгүй орж чаддаг хүмүүс гэж байдаг штэ. Юм өгөхгүйгээр нэг юм айл зүгээр ороод тэр нь окей байж чаддаг хүмүүс бас байдаг байхгүй. Би болохоор зэрэг ингээд нэг хөгийн юутай юм шиг аамаа. Ямар нэгэн жижиг юм чамаагүй нэг заавал ер нь айлд орохдоо нэг барьж авах гэдэг тийм юу таахгүй. Тэгэл жишээлбэл би одоо ингээд гадаадаас ирэхдээ ингээд заавал ингээд юу дий гэрхэндээ ингээд нэг юмтай тэдний ах дүү нарт нэг юмтай ч юм уу ингээд нэг юм өөртөө ч юм авч чадахгүй ингээд нэг юм явж идэг төрлийн хүн баггүй юу. Тэгээд яг тэр маань амар тийм нөлөөлт юм шиг байлаа. Одоо ингээд айл майлд орох гол ингээд ингууд нэг ганц сүүч болтгоо нэг барайл орчих гол те. Тэгэхээр зэрэг нэг юм оронгуудаа ингээд заамаа гэдэг нэг юм хөр зүр ингээд нэг юм арай би ингээд нэг зүгээр ирээгүй шүү. Эсвэл ямар нэг юм ингээд авчирсан шүү гэсэн ч юм уу нэг тийм сэтгэлд үлдээд те тэр маань өөрт намайг амар арай тайван болоход нөлөөлт юм шиг байна. Тийм болохоор зэрэг тэгэл юу айлд орохдоо одоо энэ залуугийнхаа найзлуугийнхаа гэрийнхэн уулч молцтай ч юм уу нэг жоохон юм барьчаал орчтیں۔ Гэхдээ хувийн зүгээс бол тийм нөгөө нэг юм сураагүй хүмүүс байдаг штэ тий. Үн ямар хамаатай хамаагүй штэ гэд хийждэг хүмүүсийг бол би бас амар нэг тийм муу зуу гэж бол ойлгодгүй боддгоо. Угаасаа л авмаар байвал авчин үгүй байвал үгүй яг тэгэл аль нь л окей.
Юу авбал зүгээрээ гэсэн асуулт байсан шүү дээ. Тэрэн дээр болохоор зэрэг би нэг тийм том юм барьж ороод бол угаасаа дэмий гэж бодож байна анх орохдоо. Өөрийнхөө нөгөө нэг хэр хэмжээнээс авсан ингээл амар үнэтэй юм барьж ороод тий. Анхны сэтгэл нь төрүүлэх гэж байгаа ингээл зээл тавиал амар том юм авч өгөөл гэдэг ч юм уу. Тийм бол юм яах гэж бодож байна. Тий. Тэсний хошин жог дээр яваад идэг үстэй ягаа нөгөө нэг хатан байж дээрлээ гэл нөгөө $100 малар ирсэн нэг тийм байдаг тий. Тэгэл яхаа нүг тийм хошин дээр гардаг юмнаас болооч тэр юм манай монголчууд ч бас нэг заавал нэг гайгүй юм барьж авах гэдэг ч та би бол тэрийг илүү үзэл гэж боддتي. Зүгээр нэг айлд ороход ганц сүү ирсэн ч хэл ер нь болно шүү дээ. Тэгээд энд би тэр гадаа залуугийн даах ороход бол би нөгөө санаандгүй яваад орцоолохоор хамгийн анх юу асан юм бол барьж ороогүй. Тэг би хэлсэн аахгүй би ингээд юм барьж авахгүй шал тэнийг юм шүү гэдгсэн чинь ягаад юм барьж авах хэвээр гайхаад байгаа байхгүй. Яах юм ингээд тэгэхээр би окей эдний соёл чинь тэгвэл өөр юм байна тий заавал юм барьж ордог тийм биш юм байна гэж бодсон. Гэхдээ яхаа дараа нь бол нэг ганц ширхэг юу ч юм одоо нэг юм жижигхэн шоколад ч юм уу нэг жоохон жимс ч юм уу тий нэг орохдоо нэг тийм байд ордог байсан л та. Тэгээд хүн их тийм амар дургу биш байгааг мэдэгддэг шүү дээ. За баярлаа гэж аваал тий. Тийм л байдаг байсан. Тэгвэл юуц бол арин бол бэлэг авчирдаг юм байна. Тийм. Тэгээ тэр нэг тийм том байх албагүй зүгээр яг айд орж байгаа юм чинь жижиг юм чамаагүй л хүчил гэж би боддог. За зарим нэг тэгэл ээжтэйг танилцуулах юм байна. Ой наа танилцуулаач би бас бэлэг өгдөн шүү дээ. Яса ээж манай ээж подкаст сонсдог юм болохоор ээж арин аа. Ой би яах юм бэ? Ивэл ээж би цэцэг өгдөн шүү. За тэгвэл заяа өөрөө энэ асуултанд хариулъя. Би нэг л удаа одоо 2 удаа л нөгөө айлд орсон гэсэнтэй эхнийхт нь бол ер нь бол би цэцэг барьж ер нь айл руу баг ордон да. Тэгэл ямар ч айлсан эмэгтэй хүнтэй л бол нэг юм жижигэн цэцэг ч юм уу. Тэгэл нэг дэлгүүр мэлгүүртэй байдаг супермаркетын цэцэг ингээл хөрхөн сонирм мань боогоол тэгэл өчтдөг. Тэгээд тэггүй бол нэг угаасаа том үнэтэй юм авч чадахгүй мөнгө авахгүй. Тийм болохоор эсвэл тэгээ нэг жоохон дамжраад ирэхлээр хамтдаа хоолнд ороод хоолных нь мөнгөийг би даадаг ч юм уу. Нэг тиймэрхүү л юм яадаг. Тэрнээс биш нэг амар торго морго авч өгөөл одоо нөгөө хүмүүс ч амар ноолурам оролт гэл нэг тиймэрхүү юм байдаг шүү дээ. Тийм угаасаа чадахгүй. Хөөх тэгдэм үү? Оёо түхэн. Өөрөө бас бэлэг авна гэхдээ хатан мэдээсээ авах бодол. Ивэлээ сонсчоод надад тагаа бэлэг өгөөрэй. Гэс сэлрэх тахгүй хатлаа. Нэг мэдгүй тэгэл нэг юм өгдөггүй шүү дээ. Эхний уулзалтан дээр бол юм өгөн тэгээд нөгөө байнга уулзаад байвал бас байнга юм өгөх шаардлагагүй. Тэгээ миний өмнөх нь болохоор ээж нэг жилдээ 2-3 ирдэг байсан болохоор яг эрэхт нь эхний өдөр нь ч юм уу жижигэн гоё амттай юм ч юм уу эсвэл цэцэг мэцэг байж л ордог гэсэн баг. Тэгтээ ер нь бол заавал бэлэг өгөх ёстой гэж бодож юм. Бэлэг гэхээр за ёстой нь цааш юм бэ. Гэтэ нэг эмэгтэй хүнд бас өгүүл амар гоё баярлаа шүү дээ. Ингээл бас нэг дандаа гоёа ганцгалж ингээл ороод байвал бас онцгүй шүү. Тэгэл нэг юм ганц нэг удаадаа цэцэг ч юм уу нэг удаадаа нэг жижигхэн тортны зүсэн бариад орсон ч ер нь бол баярлаа шүү. Тэр нь ер нь бол ёстой гэхдээ жижигхэн л юм байх хэрэгтэй. Тийм боломжуудад харуулаад тий. Тийм. Тэгэл ямар ч хүн ер нь бол юм аваад баярлдаг хүн бол байхгүй шүү. Тэгвэл энэ асуултанд бас тэ маа сонсогч нар бас хариулаарай комментээр тэ бэлэг өгж ийсэн үү те бэлэг өгж ийсэн бол юу өгж ийсэн бэ яаж орж ийсэн бэ яаж аав иштэй танилцж ийсэн бэ гэдгийг бас бид нартэй хуваалцаарай гэж. За сонсогч нарын асуулт руу орцгоё. Тэгээд Дебра Дорома юм болов уу? Дебра гэдэг хүнээс ирсэн байна. За Дебрагаас ирсэн байна. Тэгээд гадаад хүн болон монгол хүний үерхэл гэрлэлт эсэргүүцдэг эсвэл хүлээн зөвшөөрдгөө ихэнх хүмүүс эмэгтэй гадаад байвал окей, эрэгтэй гадаад байвал болохгүй гэдгээ яагаад юм болоо? Хүүсийн ялгуурлал юм болоо, юу юм болоо гэсэн байна. За наадан дээр ч бол надад хэлэх юм зөндөө байгаа. За тэгвэл ивэлсэхлээ. Нэгт монгол хүн гадаад хүнтэй үерхэх бол зүгээрээ ямар ч асуудал байхгүй. Хоёрт бол за баярлаа. Хоёрт бол саний асуултанд хариулахад яс хүүсийн ялгуурлал мөн. Гэхдээ тэр нь болохоор яг бүр ингэж ямар ч учир шалтгаангүй хүүсийн ялгуурлал биш, яг нэг шалтгаан энэ байгаа байх. Одоо яг Хятад Монголын харьцаатай холбоотой юм байгаа бол яг монголчин амар цөөхөн хүмүүстэй шүү дээ. Хүн амтай. Тэгэхээр одоо нэг монгол хүнийг одоо ингэж одоо алдчихна гэсэн сэтгхүү байгаа байх гэж бодож байна. Нэгт хоёрт болохоор гадаадд болохоор яг ингэж юу
яг нэг racism-с болоод эмэгтэй хүн бол одоо Аз эмэгтэй хүн бол илүү их одоо desirable гэдэг чтэй монголоор одоо юу гэдгийг яг өөр хүмүүст илүү их таалагддаг тий. Хүсэмжтэй. Онлайн дейтингийн тийм судалгаа байсан юм байна л да. Тэр нь юу байсан гэсэн чинь Аз эмэгтэй хүн, цагаан эмэгтэй хүн хоёр бол ямар ч ялгаагүй байдаг гэж байгаа байхгүй юу? Өөр хүмүүсийн нүдэнд яг ингээд хэрэг хүсдгээрээ тий. Аз эрэгтэй хүн, цагаан эрэгтэй хүн бол айгүй их ялгаатай байдаг. Яг Аз эрэгтэй хүмүүсээ ингээд дейтинг дээр амар хэцүү байдаг дейт байхад. Тэгэхээр тэр талаас нь болохоор айгүй олон ингээд охтууд ингээд гадаад хүмүүстэй үерхэхэд илүү амархан байдаг. Эрэгтэй хүнд илүү хэцүү байдаг болохоор бас хүмүүсээс одоо тийм дургу юм гарч ирж байгаа байх гэж бодож байна. Нэг хоёрд болохоор бас монголчууд чинь тийм нэг юу гэдэг штэ яг ингээд нэг өөрөөсөө бусдаас нэг хардаж харамссан тийм нэг жоохон тиймэрхүү төрлийн хүмүүс их байдаг штэ Монголд. Тэрнээсээ болоод бас яг тийм яг хүүсийн ядуурл гарч ирж байгаа байх гэж би бодож байна. Энэ төрлийн бол хүүсийн ядуурл бол дангац Монголд биш бас янз янзын дэлхийн бүх орнуудаар байдаг. Гэхдээ тэрийг бол бид нар бол монголчууд учраас анзаарж байгаа байх гэж бодож байна. Миний бодлоор бол ямар ч хүнтэй хүснээрээ үерхэж болно. Тэгээ өөрөө л одоо амьдралд чинь зүгээр байх юм бол тэгээ гэр бүл чинь окей тэгэл одоо яг хов хүн маань л өөрөө тэгээ сэтгэл хангалуун байх юм бол хинтээ яаж үргэж байгаа юм босд ямар хамаа байна тэ. Тиймэрхүү юм бол би бас ер нь боддог байгаа. Тэгэхээр ер нь бол бас тэгээд гадаад энэ одоо яг адилхан топик үгүй яг гадаад хүмүүс гэх Монгол одоо дээл мэдээ дээр хүмүүслэр хүмүүс бас дургуутдаг штэ. Хөөт тийм үү? Ярих хөөрх харагдаад идэм шүү. Тийм нэг Орос нэг их тэр нөхөр хоёр нэг Монгол одоо 20,000 центр өмсөд нэг фото зураг дарсан юм байна л да. Тэгээд нэг фото сешн нэгээд Facebook бүгд тавьсан чинь баахан монголчууд нэг cultural appropriation гэдэг штэ. Одоо бидний одоо culture-ыг хулгайлж хэрэглэж игээд team comment-ууд үлдээсэн байсан. Тэгээд яг монголоор бол би орчуулгын юу гэдгийг мэдэхгүй. Гэхдээ appropriation гэдэг чинь өөр хүний одоо соёлыг хэрэглэх ёсгүй буруугаар хэрэгэлсэн үед гэсэн тийм үг байхгүй юу? Тэгэхээр хормын Монгол дээлийг хормондоо өмсөж байгаа хүмүүс бол яг л тэгэл байх ёстойгоор нь хэрэгжилж байгаа учраас appropriation биш. Тэ? Монгол одоо хүний хормын хувцсыг өмсөөд тэгээд одоо жишээлбэл Halloween party руу явах юм бол appropriation гэж дуудаж болно. Яг гэвэл хэрэгэлдэггүй байдлаар хэрэгжилж байгаа учраас. Тэ? Одоо ямар нэгэн байдлаар одоо байх ёстойгоор нь биш өөр маягаар хэрэгжилж байгаа учраас appropriation гэж дуудаж болно. Гэхдээ яг хормын хувцсыг хормын нөхцөл байдалд хэрэгжилж байгаа бол тэр чинь тэгээд соёлыг чинь хөндлөж байгаа гэсэн үг шүү дээ. Тэ? Яг тийм талаасаа одоо ингээд нэг өөрийнхөө одоо танд ямар нэг юм таалагдахгүй байгаа болохоор тэр юм буруу байдаг юм биш. Тэ? Одоо жишээлбэл та гадаад хүнийг монгол хүнтэй өргөж байгааг хараад танд таалагдахгүй байгаа бол тэр бол таны өөрийн чинь асуудал, тэр хүний асуудал биш. Тэр хүн өөрийнхөө амьдралаа хүснээр амьдарч болно. Тэ? Та зүгээр л гадаад хүнийг монгол хүнтэй харахтаа өөрөө дургүй байна гэсэн үг. Тэ? Тэр асуудлаа өөрөө тэгээд ямар нэгэн байдлаар тэрийг зас. Эсвэл тэр харьцаагаа өөртөө тэгээд шийд. Тэ? Тэр өөрийнхөө асуудлаа өөр хүний одоо ерөөл бусдад тэгж одоо шахаж яах бол надад бол амар тэнэг асуудал гэж би бодож байгаа байхгүй юу. Тэгэхээр хүн ямар хүнтэй яаж үрэх нь бол таны асуудал. It's not одоо it's not your problem. Таны бол проблем биш, тэ? Тэгэхээр тэр хүнд та өөрийнхөө бодлоо тэгж одоо шахах бол бүр тэнэг. Тийм учраас би бол одоо Монгол эрэгтэй ч бай, эмэгтэй ч бай хамаагүй хүссэн хүнтэйгээ тэгээ гей байж болно, цэнхэр улаан ногоон яадгийн 10 мэдэхгүй тэгээ хүссэн хүнтэйгээ яаж ч үргэлжсэн хамаагүй өөр хүмүүсийн одоо юу гэж хэлж байгаа бүр санаа зов. Тэгээд өөр хүнд бол та тэгж амьдралаа яаж амьдрахын тэгж бити зааж өгч яах гэж би боддгоо. За, бөөрийн хэлж ярьсангүй энэ удаа. Төрөний нөгөө асуулттайгаа холбоо асууч тэгвэл. За. Түрүүн чи тэгээд гисэн шүү дээ ингээд аавж ингээд зөвшөөрөхгүй ингээд би ингээд те өөр ярилцаж үзээд би аль болох те өөрийгөө те ойлгох гэж үзнэ гэж тэгсэн шүү дээ. За. Тэгсэн чи чаа ерөөсөө Аазг хүлээж авахгүй. Гадны хүн гээ хүлээж авахгүй яах юм. Одоо нөгөө эцгийнх нь үү? Тий. Тэгэл тэдний л асуудал шүү дээ. Тэгээд надтай хамт үрж байгаа хүн тэгэл надад дуртай байх юм бол хамт үргэнэ. Гэхдээ ер нь бол яг эцэг ихтэй хэр ойрхон байгаа сахиад шалтгаалаа тий. Тэгээ эцгийнхээ үгэнд ордог байх юм бол магадгүй би тэр үргэлж болохгүй гэж магадгүй. Тий. Гэхдээ би бол яг тэр эцгийнхээ одоо өөдөөс нь тэмцэх юм уу да. Тийм бол зан гарах байх. Тий. Яг эхлээд бол би Аз хүн одоо бусдаас ялгаагүй гэдгийг үзүүлэх гэж оролдоно. Тэ. Миний хувьд бол яг Америкт амьдрахад бол яг
амьдрал бол эхнээсээ тийм байдаг байсан. Анх Америк төржээд хүмүүс чи Аз чи ийм гэж одоо намайг боддог. Тэгээд би яг экстра одоо иршүүд ч юм уу те экстра ингээл чанга экстра ингээл одоо орилж чарлж тэгэл парти болгоол бусдаас илүү их ууж бусдаас илүү их орилж чарладаг тийм байдалтай байдаг ус ахгүй юу. Яагаад гэвэл би жоохон бахтаа бол та нар намайг ийм гэж бодож байгаа юм бол би яг эсрэгээр нь байна гэсэн байдалтай. Одоо бол яг би тэгж бусдын төлөө тэгж одоо өөрийнхөө амьдралаа тэгж одоо чиглүүлэхэ болсон. Гэхдээ магадгүй эцгийгт нь яг та нарын бодож байгаа буруу яг Аз хүн бол яг тийм бишээ. Одоо ийм байдгийг одоо харуулж үзүүлэх гэж оролдох байх ихэндээ. Тэгээ болохгүй бол тэгэл асуудлыг бол яг үргэлж байгаа хүн тэгээ шийдэх байх. Тэгээ яг тэр үний гэр бүлийнх нь харьцаа нь ямар байгаа, тэр үргэлж байгаа хүн бит хоёр ямар шүү харьцаатай байгаас шалтгаалаад тэгээд хамт байх үгүй шийдэх байх та. Окей. За. Тэгвэл танаа гэр бүлийнхэнд яах юм одоо гадаад хүн монгол хэл сурахад ер нь бол хэцүү байдаг шүү дээ. Монгол хүмүүс гадаад хэл сурахад бол ер нь бол айгу гайгүй амархан байдаг. Яг тэнгүүд ингээд эхнэр чинь ч юм уу найз охин чинь ч юм уу эцэг ихтэй чинь ингээд ээжтэй чинь ч юм уу ах дүү нартай ч юус ингээд хэрвээ бүр ойлголцохгүй л яах вэ? Төгөл тэгэл тэр л байхгүй ойлголцохгүй шүү дээ. Үгүй тэгэл ойлголцохгүй тэгэл одоо ээж чинь ч юм уу зөвшөөрөхгүй л яах вэ? Ийм гадаад хүүхэнтэй суухгүй шүү гэл. Манай ээж бол тийм юм зөвшөөрөхгүй байна гэж байхгүй. Тэ? Тэгээд угаасаа одоо хүүтэй хайртай хүн чинь за зүгээр муугар бодъё гэж бодъё. Тэ ээж зөвшөөрөхгүй байлаа гэж бодъё. Тэгэхэд миний бодлоор бол манай ээж бол тэг хүүтэй хайртай. Тэг хүүтэй хайртай юм бол одоо тэгэл хүссэн сонголтыг бол зөвшөөрнө гэсэн байдлаар харах бах. Тэрэнд бол би нэлээд ихтэй байна. Ер нь бол одоо энд бас Америкт болохоор надад нэлээд олон одоо family гэр бүл байдаг байхгүй юу? Тэгэхээр тэр талаас нь бол яг ингээд өдөр тутам одоо ойрхон илүү их харьцдаг одоо гэр бүлийн гишүүд энэ төр манай Америкт байдаг учраас надад арай илүү амархан байдаг бах. Тэгвэл яг ингээд Монголд байгаа гэр бүлтэй мань харьцахгүй байгаа гэдэг бол жоохон надад бол жоохон бол таалагдахгүй байгаа ч гэсэн тэгээд тэр хүн үнэхээр надад таалагдаад тэгээд үнэхээр энэ үнтэйгээ амьдралаа хуваагаа тэгээд үлцэн амьдралаа хамт амьдраа гэх юм бол тэгээд битэрийн өдөр тутмын амьдрал дээр тэгээд гэр бүл нь хамт байхгүй шүү дээ. Одоо Монголд байгаа гэр бүл өдөр тутам ингээд битэрийн амьдралд оролцохгүй тий. Тэгээд тэдний төлөө би тэгээд өөрийнхөө хүссэн амьдралаа одоо өөрөөсөө татгалцсан гэдэг бол бас тэгээд тийм нэг одоо смарт биш гэж би бодож байгаа. Тэ? Энэ хүн бит хоёр хамаг амьдралаа хамт өнгөрөөн. Тэгэл хөгшөр бол одоо 70-80 хүрлээ гэж үү. Тэгэл гэр бүлийн хүмүүс бүгдээ ингээл ахмад хүмүүст нь ингээл одоо нас ураал энэ явуулаа гэхэд бит хоёр л үлдэн штэ. Тэ? Тэгэл яг хуу илүү залуу гэр бүлийн одоо ингээл дүүнер мөн энэ төр байх бах. Гэтэ эцсийн эцэд бол тэгэл тэр үнтэйгээ хамаг насаа өнгөрөх гэж байгаа юм чи бит хоёр л үлдэн. Тэгэхээр надад бол хамгийн гол нь өөртөө л хайртай тэгээ би өөрөө өөрийнхөө төлөө сонголт хийх юм чухал штэ гэж би бодож байгаа. Тийм ерөөл бусдын төлөө өөрийнхөө амьдралаа сонгоно гэдэг бол зөв биш баха. Харин миний хувьд бас яг адилхан яг тухайн хоёр хүн өөртөө л хоорондоо болж ивэл шашин шүтлэг ер нь үндэс угсаа тий нэг амар чухал рол тоглохгүй байх гэж бодож байна. Гэхдээ заяа би яг энэ үгийг 2 жилийн өмнө яг ингэж хэлжсэн байхгүй яг ингэж хэлжсэн. Тэгсэн чинь сүүлийн 2 жилд надад бас бодогдож байгаа нэг бодол байна л да. Хаяа нэг үе цухалдаж гарч ирдэг бодол. Заяа бит хоёр бас нэг хоорондоо ярьжсэн. Voice үдчихлөө юу үдчихлээ. Бит хоёрын хоёулаа voice үдчихлэвчихсэн юм Монголын. Тэгсэн чинь нөгөө Монгол дуу ингээл яваал хөмилөөд ч үлээ ингээд юм явсан чи ингээл хоёлаа бит хоёр амар сонирн болоод ингээл би лугаа хардаг байхгүй юу. Уйлах гадаага ч юм шиг сонирн мэдрэмжтэй болол. Тэгсэн чин заяа тэгжээжөө. Йоо ингээл амар найзлуутайгаа ч юм уу ингээл voice үзэл ингээл Монголын юм ингээл үзсэн чи ингээл яг миний могшж байгаа хэсэг дээр ингээл огшихгүй ч юм уу. Яг миний ингээл эх орноо санаал эх орныхоо тухай ингээл ярихтаа амар юм имзэглэлэл амар санаал тэмүүлдэг тэр сэтгэлийг тэр хүн ойлгохгүй гэж бодохоор бас сонь ч юм уу гэл өнгөрсөн байхгүй. Тэгээд тухайн үедээ би тэгж бодож ирсэн яг. Яах вэ тэгэл одоо баян ямар одоо яах штэ тий voice үзэх штэ. Баян үзэх штэ. Баян Монгол хэрэг үзэж ойлгох биш штэ гэж бодож ирсэн байхгүй юу. Гэтэ бас тэр мэдрэмж амар чухал юм байна гэдгийг бас үе ингээд юм салхилж орж ирээд надад мэдрэмж төрүүлээд байгаа. Зүгээр нэг юм Монгол залуутайгаа ямар ч юм нөгөө нэг бодохгүйгээр тий одоо жишээл герман слам малуутай ярих байхдаа англи манглиар ярьж байхдаа ингээл
дөрмийн алдаа малдаага бодно. Эсвэл нэг тийм миний ойлгохгүй онгой ч юм уу эсвэл миний ярьж байгаа онгойг ойлгохгүй байх мах ч юм уу нэг юм жоохон соёлын ялгаа мэдээж гарна штэ тэр чинь хичнээн ингээд яриад байгаа юм ойлголт байгаа хэрнээ нөгөө нэг бүр үнд суурьаар нөгөө нэг юм ойлгохгүй байх ч юм уу тиймэрхүү юм гарахад надад бас яг тийм мэдрэмж төрдөг байхгүй. Навш юм а те гэдэг нэг юм Монгол хүнтэй гоё яг юм ярьдаг шиг мэдрэмж төрөхгүй байх гэж бас нэг үе боддог болсон байлээ. Тийм тэгээд яг хэдийгээр үнс усаа соёл эдэр хамаагүй байж болох ч гэсэн ер нь бол тийм бодол төрхөл юм байлээ. Гадааддаа суучлаа гэхэд. Тийм нэг гадаадд амьдардаг монголчууд яг тийм юм байдаг юм шиг байна. Тэгээ тэрний юу гэхээр яг хамаагүй байх ёстой, хүссэн үнтэй үерх ёстой. Гэхдээ яг ингээд хүн болгон тийм асуудал байдаг. Тэрний юу гэхээр гадаад хүнтэй үерхэх юм бол тэр чиний хэлж байгаа тэр Монгол талаа алдах. Тэ? Тэгээд Монгол хүнтэй үерхэх юм бол бас одоо гадаадд амьдарч яхад бас хэцүү байдаг те. Тийм нэг асуудал бас гарч ирэх юм шиг санагддаг. Би бас яг тийм нэг дандаа боддог байхгүй юу? Тэр үгээр гадаад хүнтэй үерхэх юм бол яг миний ингээд ирээдүйн амьдрал ямар болох вэ? Тэгээ Монгол хүнтэй үерхэх юм бол бас амьдрал маань ямар байх вэ гэсэндээ одоо тийм нэг шаал өөр хоёр амьдрал гараад ирж байгаа байхгүй юу? Тэгээ тэрийг дандаа бодож гайхаж суудаг. Тэгэхээр яг адилхан юм чанд бодогддог юм ба шүү дээ. Тэгээ хүн болгон л тийм яадаг. Тэр нэг солиушн олсон. Тэр нэг арга зам олсон. Яг энийг яаж зохицуулж болох вэ гэдгийг Монгол чанараа алдаагүй тэгсэн мөртлөө яг энэ нөгөө нэг гадаадд олон жил болсон ч юм уу те. Яг одлим л шиг үү. Тий, яг энэ хоёр шиг ч юм уу те. Ингээд айл талыг ойлгочдаг. Хамтаа суугаа voice үтсэн ч юм уу. Хамтаа суугаад би бурхан марцсан заяа үтсэн ч гэсэн надтай ингээд ойлголцоод хамтаа гэж үздэг ч юм уу те. Эсвэл Монголд дуулаад хүмүүс сонсоход хост Монгол руугаа явах юмсан дэмэ гэдэг ч юм уу тийм ярьдаг. Гэхдээ таг Монгол биш. Их л цаахгүй. Бас хамтдаа гоё гадаа шоу үзмээр ирсгэж байгаа. Тий. Гадаа мададад ингээд амар одоо юм үзсэн хүмүүс чинь бас нэрээ өөртөлээд болсон байдаг шүү дээ. Тэр хоёрыг хослоосон би ер нь бол одоо бодохдоо гадаадад олон жил болсон соёлоос нь суралцсан. Гэхдээ бас Монголоо алдаагүй тийм залуутай ер нь бол суун гэж бодож байгаа одоо. Бодож байгаа одоо гэж юм шүү. Асуулт байна. За чиний номер 1 сонголт бол тим залуу. Номер 2 чи юу вэ? Номер 2-т бол гадаад залуу байгаа. Номер 3-т бол Монгол залуу юм ба шүү дээ. Гэхдээ ер нь бол натаа Монгол номер 3 байхгүй болсон шүү дээ. Харин Болсон шүү дээ. Таг Монгол залуу бол натаа суухаарг болсон шүү дээ ер нь бол одоо. Тэгвэл ариун нь бол зүгээр шууд ингээл Монголоос ирсэн одоо эхнийх өдөр байгаа хүнтэй бол өрөхгүй юм биш үү? Үгүй бас одоо бас ч тэгж болохгүй л та. Ер нь зүгээр миний одоо харж байгаа үнцэг ийм байхгүй да. 2 жилийн өмнө би шал өөр юм ярьжсэн байгаа зү. 2 жилийн өмнө би ерөөс ямар ч Монгол хүнтэй суухгүй би ер нь угаасаа л гадаад хүнтэй суун гэж ярьдаг байсан байхгүй юу? 2 жилийн дараа болохоор зэрэг одоо ингээд би окей наадад цаантай байх хэрэгтэй байна. Гадаад дуудсан Монгол залуу болж гин гэж бодож байгаа мөртлөө дараагийн 2 жил би хүнтэй суугаагүй бас өөр юм ярьсан юм чи мэдгүй байхгүй юу? Монголдоо л хари зүгээр хөдөө сайхан мал малдаг адуучин Монгол залуутайгаа суугдсан явж байгаа юм билүү хөнөөс мэдгүй. За од ингэж боддتي би өөр нь бол өөрийгөө амар либерал хүн гэж боддог байхгүй. За тэгээд хүний эрх бол хамгийн номер 1 байх хэвээр. Тэгэхээр шашин шүтлэг, арьсөнг, гар лукса хүйс мүс бол хамаахгүй хүн нэг л амьдрах юм чинь хин хинтэйгээ суугаад хаана амьдраад ямар амьдрал сонгох нь бол хүний эрхийн асуудал. Зүгээр манай монголчуудын соёл нэгдүгээрт хоёрдугаарт нөгөө хүн амын айгуу нөгөө жижигэн ч айгуу их нөлөөлт юм шүү хүний сэтгэл зүйд. Тэгээд шууд нөгөө эмэгтэй хүн гадаад хүнтэй гэрлэлээ гингүүт шууд энэ ерөөсөө хүүхдэн 100% Монгол төрөхгүй. Тэгээд энэ нөгөө удам ухсаа ингээд Монгол цус чинь байхгүй болчихно гэдэг ойлголттой. Тэгээд эмэгтэй хүнийг айгуу их нөгөө сексизм гэж яриад байгаа шүү. Энэ угаасаа сексизм баггүй. Эмэгтэй хүний одоо нөгөө хүүхд чинь Монгол биш төрөөд эрэгтэй хүн гадаад хүнтэй суучаар нөгөө эцгийнхээ цусыг дагна гэдээ баг за энэ бол болж ийн гэж үздэг байгаа байхгүй. Тийм болохоор энэ бол сексизм. Тэгээд ийм сексизм байж болохгүй гэж би боддог хувьдаа. Тэгээд тэр бол мэдээж тэгэл нөгөө хүн амын жижиг нөгөө гасаал шалтгаалдаг. Тэгээд нөгөө ёс соёлоос шалтгаалдаг.
монголчин дотроо хүртэл нөгөө хуваагдчихдаг шүү дээ. Бүр халах юу гэдэг шүү дээ. Дөрүүд мөрүүд шиг юм уу те. Бүр дээр үеих чинь бүр ингээд. Гэхдээ би зүгээр нэг юм нөгөө надад нэг юм өөдрөг бодол өгдөө. Энэ юу бол одоо яг бидний харч юм уу? Бидний дараагийн үеэр ингэж багассаар байгаад энэ үзэл бол те. Үзэл бол багассаар байгаад байхгүй болох. Одоохондоо яах вэ? Монголчууд чинь тийм sexism, sexist, homophobic тэгэл racist хүмүүс шүү дээ. Яг үнэн гэхэл яг шударгаар хэлэхэд бол тийм монголчууд бол амар racist хүмүүс. Гэхдээ энэ бол ирээдүйд айгу багасгах гэж байна. Бидний авж байгаа мэдээлэл бидний одоо амьдарч байгаа одоо энэ нийгэм чинь тэртээ тэргүү энэ нэг одоо ингээд арчаад глобалчлал гэдэг юм би айгу итгэдэг байхгүй. Дэлхийн ер нь бол тэр тал руугаа айгу хурдан явж байгаа гэж би боддتي. Тийм болохоор өөдрөг байцгаа тийм. Энийг бол би ховдоо бол одоо sexist гэдгийг бол 100% зөвшөөрч байна. Тэгээ юм байж болохгүй. За заяа. Хөөш бүгсэнд нэр хайгуу зүгээр юм байна. Бодож байгаа дөө. Үгүй бодож бодохгүй та хэд ингээ гоё ярьчих юм байна. Тэгээд би ингээд айгу бүгдийг химж байгаа байхгүй. Би ер нь та гуртаа маш санал нэг байна. Окей. Яг WhatsApp дээр бичдэг шиг бичээд ш төсгөлд нь санал нээж байгаа. Харин та гуртаа маш их санал нээлж байна. Тэгээд угаасаа нөгөө нэг хүйсээр ялгуурлахаас гадна айгу уус орноор амар ялгууралтай юм шиг байна. Гэхдээ тэр нь зөвхөн Монголд бол биш. Одоо дэлхийд даяараа юу гэдэг. Хэрвээ би нэг англи залуудаас суудсан бол нэг ондоо, эсвэл нэг хятад залуудаас суудсан бол нэг ондоо. Тийм үү те эсвэл нэг юм яг нэг тийм орон орны бас айгу тийм одоо ялгаа гараад мэдгүй надад бол тэр юус таалагддаггүй хүн л бол хүн те одоо зарим хятад гэхэрэл бүгд муу хүн биш одоо англи гэхэрэл бүгд л амар сайн залуу одоо биш гэсэн нэг тиймэрхүү юм баримталтай болох надад бол хамаагүй одоо хинтэйгээ суун уу байна уу энэ үү ажиргалтай хамт амьд ажиргалтай байвал тэгээд аль альныхаа соёлыг ингээ хүндлээд гоё ойлголцож байвал ер нь бол хамаагүй гэж боддог. Тэрнээс ч нэг юм одоо юу гэдэг Монгол эмэгтэй хүмүүс хэтэрхий олон гадаад хүмүүстэй суугаад байна гэдэг нэг юм нэг ерөн тоодгүй. Гэхдээ надад айгүй олон монгол эгч нар ярьжсэн. Одоо энэ гадаад нөхөртөө болцсон хүмүүс. Тэгээ заяа ингээд хайртай гээ сууж байгаа ч гэсэн одоо насны бүхсэнд айгүй өөр байд юм байна. Хэрвээ монгол хүнтэй байвал те ингээд нэг юм цайгаа хуваагаас уугаад хуваагаа суух ингээд шал ондоо монголоор ингээд юм ярих шал ондоо байд юм байна гэж надад нэлээд олон эмэгтэйчүүд гэж хэлжсэн. Тэгээд тэр бол тэр эмэгтэйчүүдийн л одоо тэр эгч нарын ч юм уу өөрийнх нь сонголт ч юм уу эсвэл байсан баг гэж боддог. Тэрнээс би одоо тэрэнд одоо нэг амар эмзэглээд уу яана тийм болоо гэж ерөөсө боддгоо. Гэхдээ ер нь бол нэг хүмүүс бол тэгж надад хэлжсэн. Гэтэ тэрэн дээр одоо би юу гэж хэлэхээр өсө мэддэггүй гэл өнгөрдөг. Тэгээд молуулчи монгол хүнтэй суугаараа муугаараач гэдэг юм одоо нэг юм 1 2 3 ингээл санал мал орж ирдэг ч юм уу. Санал орж ирдэг. Яа, юу гэсэн ч юу гээ. Зөвлөгөө. Тийм зөвлөгөө өгдөг ч юм уу те ингээл гадаад хүнд дэмий. Ер нь бол Монголтойгоо л байсан дээр насны бүхсэнд амар мэдэгддэм зэдэгддэм гэж мэгэл ер нь бол ярьжсэн. Гэхдээ би бол ер нь гадаад хүнтэй сууна гэж боддог. Тэгээ яг намайг ойлгодог, яг миний соёлыг мэддэг, тий. Миний соёлыг хүндэлдэг, мэддэг байхаас илүү хэрэг намайг ингээл Монгол кино зөөлөө сууж байвал намайг хурж ир харагддаг ч юм уу нэг юм Монгол цагаансаар байвал надтай зүг цагаансаараа тэмдэглэждэг ч юм уу нэг тиймэрхүү гадаад хүнтэй сууна гэж боддог. Тийм болохоор надад бол хамаагүй. Ер нь бол хамаагүй. Би нэг юм нэмээ хэлчихв. Төрөний юм дээр доторч. Гэтэ би сая заяа ярьсан чинь шууд толгоонд орж ирж байна. Бас эрэгтэй хүмүүс бас ингэдэж штэ. Эрэгтэй хүмүүсийг сүүлийн үед яг нэг тийм ойлголт яваад тээ. Эмэгтэй хүмүүсийн дунд л юм шиг байна. Гэтэ энэ тэнд айгүй их уншигддаг байхгүй. Монгол залуучууд амар арчаагүй. Монгол залуучууд залхуу, монгол залуучууд архиудаг, монгол залуучууд хартай. Монгол залуучууд ер нь бол муу шүү. Ер нь гадаа залуутай л зүгээр гэсэн бас тийм ойлголт айгүй их байд. Энд чинь бас амар нэгдүгээрт айгүй сексист юм шиг санагдав. Хоёрдугаарт бас гадаа залуу архиудаггүй гэж биш штэ бас. Юу гэдэг чи. Гадаа залуу тийм abusive биш гэсэн үг бас биш шүү дээ. Abusive хүмүүс зөндөө шүү. Тийм болохоор зүгээр яг энэ дээр бол Монгол гадаад гэдэг асуудал байж болохгүй зүгээр л хүн өөрийнхөө сонголтыг яаж хийгээд ганц амьдралаа яаж амьдрах нь чухал гэж бодож байна. За тэгвэл асуулт байна. За. Би яг хүнтэй энэ сэдвээр ярьжсэн те надад хэлжээс ахгүй яг монгол хүнтэй үерхмээр байна. Гэхдээ тэр сайхан монгол залууд хаана байгаа юм бэ гэж надад асууж ирсэн. Харин тийм ерөөсө Монгол залуучуудын үнэлэмж амар шалан дээр байгаа шүү дээ. Рейтинг бол. Зүгээр нийтлэг зан ерөөсө аягүй арх их удаг. Тэгээд арх ухаар ихнэрээ барьж аваа зодчдаг. Гоосо тийм биз дээ. Угаасаа энэ тоглоом биш дээ.
Надад нөгөө юу юм санагдчих нөгөө айгүй омог зан гэдэг л нэг. Омглон. Омглон зантай ингээл нэг юм ариг хуучаал би Монголоос ирсэн би Чингисийн үр сад гэлдэгдэг ч юм нэг юм одоо ингээл ширээ мэрээ зохиол хүмүүнийг очиж ингээл мөрөл зүрлүүл нэг. Гэтэ мэдгүй одоогийн залуучууд ондоолсон л хэл та. Гэтэ ер нь нэг юм ажиглаад хахад айгүй тийм амар омглоо ингээл би бараг илүү гэсэн нэг тиймэрхүү жоохон ингээд нэг юм нударгаар юмыг шийдчих гээд ч юм уу нэг тиймэрхүү зан амар ажиглагдаад байдیں۔ Монгол залуучууд. Гэтэ нэр ингэ бодоод исэн чинь нэг одоо амар тийм одоо ингээд жишээ нь би Монголд хүмүүс яадаг гэж мэдэхгүй л л да удацсан болохоор энд ингээд энд нэг Монгол охтуудтай ингээд уулзаад ингэнгүүт уул нь бол Монгол залуучуудтайгаа ингээд дээтлээд эсвэл үерхэд суугаад явах амар хүсэл байгаад байд юм шүү. Ер нь бол. Ганц проблем нь юусе яг өөрсдийнх нь яг ингээд үнлэмжинд одоо нөгөө хүсэлт нь одоо юу гэдэг санаанд нь хүрдэг хүн амар ховор байд юм шүү. Бандрыг чи банд юм чи it's okay ингээд болчихно. Угаасаа болчихно. Охтууд ингээд сур. Одоо чи бachelor дуусгачаа мастер хийчээ PhD. Ингээд бүр амар карьерын ингээд явуулсаар байгаад одоо ингээд нөгөө гендрийн юу чинь одоо ингээд одоо нэг талаараа ингээд гендрийн асуудал юм шиг. Эмэгтэй хүмүүс нийгмийн статус нэг хитрхи ингээд өндөр болцсон. Тэнгүүд эрэгтэй хүмүүс ингээд доор үлдсэн. Тэгэд нөгөө эмэгтэй хүмүүс яг ингээд өөртөө адилхан ингээд тийм хүмүүс хайнгууд байхгүй. Тэгээ ихэнх нөгөө залуучууд нь ерөөсөө хар ажил хийгээд ч юм уу тэгээ Солонгос ч юм уу Америк ч юм уу хааш ерөөсөө боловсрал хөгөөгөө өнөөдрийнхөө хоолыг хөгөө ингээд явцсан. Яг ингээд 10 жилийн дараа 20 жилийн дараа харсан чинь эмэгтэй хүмүүсийн нийгмийн статус айгуу доор архичин агаагаа зоддог. Эмэгтэй хүмүүсийн статус хамаагүй дээр тэнд карьерт өмсөлцсөн байгаа байхгүй. Тэр амар том. Тэгтээ бүх дарганаар эрэгтэй л хүмүүс байдаг ш Монголд. Тэр чинь Монголын асуудал. Sorry. За тэгвэл тэгээд хэдүүлээ юу вэ? Монгол ирчүүдтэй хандаж хэлэхэд хэдүүлээ бөөнөр level up хийцгээе. Дараагийн level руу орцгоё. Тэгээд улам сайхан болёо. Тийм. Угаасаа манай монгол ирчүүд чинь цаанаасаа үн сайхан хүмүүс юм байгаа шүү дээ. Тэгээд өөрсдөө доош оруулах. Хэдүүлээ дээшцгээ эмэгтэйчүүдийн төвшөнд орцгоё те. Тэгээд эмэгтэйчүүдийн төвшөнд ороод эмэгтэйчүүдийг хүндэлж хайрламаар тэгээд гендерийн одоо ялгааны эсрэг зогсож байгаа ирчүүд ахын бол бити мартаарай subscribe дарна шүү. Notification bell-а бас дарахаа бити мартаарай. Тэгээд сайхан мундаг монгол бүсгүйчүүд та нар угаасаа монгол бүсгүйчүүдэд дэмжиж бас subscribe дарахаа бити мартаарай. Яагаад гэвэл бид нар одоо gender equality-г дэмждэг подкаст байгаа. Тэгээд биднийг дэмжүүл та нар бас gender equality-г нэгэн байдлаар дэмжиж байгаа гэж би хувьдаа бодож байна. Тийм учраас subscribe notification bell бити дарахаа бити мартаарай. За санийх бол ер нь joke болж хэлсэн шүү. Буруугаар бити ойлгоорой. Коммент дээр ивэл магар юмсэн гэж хэлэхгүй шүү. За ингээд өнөөдрийн эпизод дуусаж байна. Та бүхэндээ маш их баярлалаа. Тэгээд яг түрүүний хэлсэн шиг одоо эпизод манд таалагдсан бол коммент үлдээгээрэй. Бодсон сансан юм байх юм бол коммент дээр үлдээрэй. Тэгээд дахиж хэлэхэд subscribe notification bell дарахаа бити мартаарай. Бид нар YouTube дээр тавьдаг, Spotify дээр тавьдаг, Apple Podcast дээр тавьдаг. Тэгээд баг бүх байдаг юу streaming services бүгдэн дээр нь тавьдаг байгаа шүү. Тэгээд Instagram-аа хэдүүлээ харцгаагаарай. Энэ 7 хоног бидний бүгдээрээ одоо дараагийн эпизодынхаа өмнө бид нэр дуусан дуунуудаа Instagram дээр тавих болно. Тэгэхээр манай Озэ подкастыг Instagram-аар дагахаа бити мартацгаарай. За маш их баярлалаа. Озэ подкаст байлаа. Энэ 7 хоног сайхан өнгөрцгөөрэй. Баярлалаа. Bye.